है। Чиси бичигч Исаи номын 53 дэх бүлэг дээр бидний үцхийг хүсдэггүй, уншихыг хүсдэггүй, ер нь их хүсэл байдаг зүйлийг бичээ. 53 дэх бүлгийг ингээ харахнаа. Бидний хамгийн эхний хэсгүүд нь уншийлбэ. Бидний мэдээнд хэн итгэсэн бэ? Эзний мутар хэн илэрхийлэгдсэн бэ? Учир нь тэр түүний өмнө нялх нахиан уурын газраас гарсан үндэс нэг ургасан. Түүнд хэлбэр дүрс цогж автан байхгүй. Бид түүнийг харин гэсэн ч бидний анхаарлыг хатахгүй дүр төрх алга. Тэр үдэн ядагдаж хүмүүсээр олгогдов. Тэр уурын гашууны хүн мөгөөд өвчин зовлон мэдсэн. Бид нүрээ түүнээс нуусан. Тэр үдэн ядагдаж бид түүнийг үлдээвэ. Үнэхээр тэр бидний өвчтний өөртөө тээж бидний уу гашуур даа. Харин бид түүнийг бурханд ялдаг гэж зохиогдож зовсон гэж бодов. Гэвч тэр бидний нүглийн төлөө хатгагдсан, бидний гемийн төлөө бяцарчээ. Бидний амар амгалангийн төлөө түүн дээр гисгэлт бууж, түүний шахаар бид илгэрсэн. Бид бүгдээрээ хоёр мэд төрч хүн бүр өөрийн замаар яв. Харин эзэн бидний гемийн бүгдийг нь түүн хоц ингэж байна. Хүн бүр цогж ахлан аз хиймэр амжилт бүтээл гадаа дотоод ийм ич дүр төрх гой сайхан зүйл болтой. Тэр үед ч гэсэн хүмүүс бас дуртай байсан. Яг хүн байсан. Эрүүл саруул тариа төсөн толгой. Тэгээд нүүрд нь гад нүдэнд нь цог. Ийм цогцоо жахаатай хүнийг харах, бас ийм хүн байх гэдэг нь үнэхээр сайн. Харин 53 дугаар бүлэг бичсэн бидний итгэдэг Есүс Христийн хувьд бол тийм биш байж. Тэр алдагдчих, тэр хүн дүр төрхөөр алдсан байж. Тэр бичвэл Исаи номд тэр Исаи бичвэл өөр бол. Исаи өөр ямар их шаналсан бол. Хэн бидний мэдээд итгэсэн юм бэ? Үнэндээ хүн бүрийн хайдаг тэр амжилт бүтээл чинээлэг байдал мэдэх бол та бидний таашаал хүлээн авдаг, хүлээн зөвшөөрдөг бүхэн түүнд яг одоо энэ бол алга байна. Тэр ч бүхэл түүний 3 жил дагсан дагалдчдын хайртай хүмүүс нь түүнийг охин явуулах ямар хэмжээний ичмээ, зохтмаа, нэрэн бодмоо, нэрхмээ зүс бууруудын явах хэмжээ өгсөн болоо. Бид төсөөл шиг яг бид хараг болчихсон. Бид түүний үзээг өгч гээсэн. Өөний үлдээр амин гэж хэлэж байна. Үүндээ бидний бахархдаг, итгэдэг, баярлдаг, найддаг хүмүүс ичлүүлтер байдалд ороход бидээр хідэн түүнийхээ тал орж үлддэг. Хідэн түүнийг өмөрч тэр хин юм бэ гэдгийг мэдсэн учраас түүнтэй хамт байдаг гэдэг. Ачаад бодвол шүү дээ. Бид бие бинийгээ өөр өөрсдийгөө сайн байгаасаа хүсснээр минь байгаасаа гэж хэлсэн. Миний хэлсэнчлэн миний үгээр байгаасаа гэж хэлсэн. Тэгээд учраас олон зүйлийг гордож хайртай хүмүүсээсээ бид нар хүлээд хүсэж байдаг. Заримдаа тэр хүлээд тэр хүсэл бид нар зовлон авчирдаг. Хүссэн юм аа бид нар бие биед өгч чадахгүй байгаа учраас өгч чадахгүй л зовдог. Хүссэн ч зовдог. Харин 53 дугаар бүлэгт бичсэн хүмүүс юу хүсэх юм? Тэгм түр төрхөө авсан бидний аврагчид юу хүсэх вэ? Ямар ч юм аврах тухай, ертөнцийг хаачлах тухай бид алга байна. Харин ч хүмүүс харахтаа түүнийг ээ бурхан зөвөгдөж, бурхан түүнийг гисгэж гэж бодож байж. Харин үүний цаа маш нарийн амьдын ажилгаа нууцтай явагдаж байсан. Энэ нууц хийж хараагүй. Харин Исаи харсан учраас
53 бүлгийн 1-р эшлэл дээр хэлэхдээ хэн бидний мэдээ хэн итгэсэн юм бэ гэж асуултаа явуулж байна. Яг бол Бурхан таны бодлыг таны зүрхэнд төртер нууцыг хэч мэдэх гэж өнгөйдөхгүй учраас хэч таны хийж байгаа зүйлийг хэч чадахгүй гэдэг мэдчих. Очлоо өнөө бүлээр би таны баярч авахаа удаана сайхан хүлээж саад болж байна. Тэр хийний жоотсоо яг энийг өнгөрсөн 7 хоногийн турш надтай ярьсан юм уу? Яригдсан. Одоо ч үргэлжилж байна. Намаа гашуудад хөргөж байна. Намаа ботод хөргөж байна. Дахин энэ хаанчлалын зам дээр алхаж байгаа энэ алхай минь алхай байх уугүй юу гэдэгт их бодол минь ачирсан байна. Би яг энэ чигээр яг ёстой юм уу? Одоо энэ замаа сайд ёстой юу гэдэг энэ зам дээр би ачирсан учраас би их ёстой байна. Тэгвэл чинь одоо нэг радиогийн хэсэгт орсон гэж. Нэгдүгээр борчхоо. Юугаа солиороод яваад байгаа болоо гэж бодсон. Юугаа догсоод яваад байгаа болоо. Ямар чи дуртай нөхрөөд чи өөртөө үзээсэн. Тэгээд ярьсанд орсныхаа бүхэн 60 секунд, 60 минутын ярилцлын дараагаар машин унаад энэ зүгтээ отоо ярьсан зүйлээ ойлгохгүй гэж. Үгээр залгих тухай байсан. Өөрийгөө нууцлах тухай байсан. Монголын эрчүүд ямар олон үгсийг дотоод нууж, дарж, хэлэх гэснээр хэлж чадахгүй өнгөрч, мөн буруу арга замаар илэрхийлдэг болохыг тэр тухай ярилцсан байсан. Харин 60 минут дэнд багтах юм байна. Асуусан асуултууд нь ядмөрч байж, түүд утгаа алдсан. Тэгээд дараа нь үзсэн. Яг үнэнээ хэлэх. Бүх зүйлийг идэхийг ёстой юм. Тэр бүх зүйл идэхий байх юм бол хин хүн идэх юм. Итгэл хаана байх вэ? Хаан ууш ба. Хаан ажиллах вэ? Тэд өөр өөрөөр байл гэж аягах бол ярих бол та энэ нийгэм угаасаа тийм болсон. Би өөр хий юм. Би түгэрэл бай гэж. Засаг замбрааг ууш байх хилээд байгаа юм уу? Ийм замбрааг яриага эсвэл би хүний хаан чинь хизээч чинь хинт чинь гэсэн мэдрэмжгүй байдлаач алдаршуулхад үн дотор нь отолцоход байгаа юм бүү. Яг л шүүмөр өөрөөрөө байх тухай сайрах болсон. Тэгвэл энэ 53 дээр өөрөөрөө байх боломж түүнд байгаагүй. Тэр өөрийнхөө хайртай хүмүүсийнхээ төлөө хүү төрхөө амтахтаа өөрөөрөө байх гэж шонгодог хийгээгүй. Энийг би бодохдоо харамсчихсан. Юу хаана нөгөө хаанчтай замын үгийг сонсож байгаа одоо та. Өнгөрсөн 7 хоногийн турш Филипп пасс нь хурж ямар их ойлголтууд, сүнслэг төр хоол дижилүүд өглөөд ямар сайхан сургалтууд явуулж байна. Гэвч өнөөдөр миний төр юу байгаа юм бэ? Нэг их өөрийгөө илэрхийлэх гэсэн, таниулах гэсэн, миний мэдрэмж хэд сонссонгүй. Намайг хэч таньсангүй гэсэн ийм юмнд туурч хийж үгүй юм гэсэн. Өөр хүчтэй үс, хүчтэй бодлууд нь хаана? Ама тодорхой бодолтой юм шиг тийм бодоорой. Би тодорхой бодолтой. Яагаад гэвэл олон бодлууд нийлээд нэгтгэдэг үйлдэл бий болдог учраас. Тэр бодлууд нэгтгэж нэг болоо ямар нэгэн зүйл бодлоо болоогүй. Аливаа шийдвэр гаргах хэцүү. Заримдаа тэгж бодоогүй байж тэр нөхцөлсөн бол шийдсэн шийдлээсээ болоо. Ашуун зовлон амссан болж бишгүй байна. Араад нүрийг чинь харамсан. Энэ тухай хангалттай би бодсонгүй. Хангалттай би түүнээс асуусангүй. Энэ амьдралыг, энэ нөхцөл байдлыг, энэ бүхнийг бүтээн зөвшөөрөхөд Бурханаас би асуусан. Мөн асуусан ч өнгөцөө асууж. Дахин дахин асуух байсан гэж. Аруусгүй зөндөл. Гэхдээ үүнийг би хэд хэлэх ёстой. Тэм үүний буруутай. Заавал өрөөний юм байх ёсгүй. Яг нь 53 дугаар бүлэгтээ зохиох бичсэн тэр зохиогч санаа. Отрон тийм. Илэрхийлэх боломжтой байсан ч үнийг та. А юуны төлөө вэ? Яагаад гэдгээ өгөөж ухамсар тухай надад заах шиг болсон. Монголын эрчүүд ундраа. Тэнд залгисан үг чинь олон хүнийг авах. Олон хайртай хүмүүс юм. Энд хэлсэн үг чинь гашуунч үнэж хэлсэн. Тэр ёсгүй байж тэр дараа харуулсан чинь
хэн нэгэнд эм болж, ам болж чадхгүй маань гэдэг та бараач. Харин түүний дүр төрхөөр бүтээгдчихэж байгаа. Өөрчлөгдөж байгаа Христний итгэлч. Хаанчдын хөнгөл одоо та гэдэг. Тэгвэл түүний дүр төрхөөр өөрчлөгдөж байгаа. Иесус Христ чи адил байхаас бол зам. Харин үүн бид энийг бид зовлон болохгүй. Зовж ирэх би хэлэх мэдэрдэг. Хич намайг ойлгохгүй, хич намайг сонсохгүй байгаад тэр үед зовж ирэх бид ойлгохгүй. Харин Иесус Христ бид зовж уу. Магадгүй түүнийд одоо юу бодсон? Юу эргэлдэж байсан? Тэр зодуурууд, тэр хачлагууд, тэр гадуурхал, тэр одоо яг очин цагаар чийгдэлтийг тийм ээ. Амсгатаа мэдрэхтэй юу бодож, юу тунгааж ирсэн? Тэр хүнийг заавал эрхэх ёстой байсан. Түн бүрэн эрхвээ. Тэр зомдохгүй байх бүрэн эрхвээ түн. Харин тэр сонголтын сонголтоо тэр энэ хүн шиг эрхэн байхыг бас бид нар зааж. Мон өөрийн дүр төрхөөр хажин өөрсдөө тэр хөвгөл болох юм. Дүр төрх нь болохдоо. Ийм мэдчлэн зовлон би үүрсэн учраас чи ганцаардлаа гэж, чи надад дутагдлаа гэж, чи ядуурлаа гэж, чи жинтэй гэж, хэн ч чамаа сонссонгүй гэж, хэн ч чамаа хүндэлсэнгүй гэж итгэж шандаа. Яа, тэр бүгдийг чи тороллын тоосон учраас чи танд байна гэж. Энэ итгэл урамшил над хүрсэн юм. Тэгээд 2016 оны ашигтуудын нэгэл хийсэн мөрийг уншиг. Түрхийг нь ойлгох, онцгой ойлголтыг бурхан танд өгөх бөгөөд чи урд өмнө мэдэрч байгааг үүрээ түүний энерг өрөвч зүрхийг мэдэж сүнс дотор хүчийг авах болно гэсэн. Урд өмнөхөөс илүү түүний хүчтэй хэрэгтэй. Яг бидний магтах хүндлэл бол зүгээр нэг дуу биш юм. Яг та бидний Библийг унш 7 хоног өрийн уулзал энэ зүгээр нэг зугаатай цаг биш байх ёстой биш. Үнэхээр биш. Аа шахах зүйлийн тухай ярих цаг биш. Тэгэхээр надаас ирэх үеийн цайг таа хөмсөх цаг. Үйл гашуудах цаг биш. Харин түүний дүр төрхөөр өөрчлөж байгаа хүмүүсийн бухуцтай яриа. Мэдрэмжгүй. Амен. Үгсэн. Уусчих. Амен. Яг би жас тэр миний дотор уусааг уу. Миний бол цэгцээг уу. Би 7 хоногөр ууж гэж би бодлоо. Хайр хүмүүс цагийг би халаад яах вэ? Яг тэр хүмүүстэй бурхны эзэн хайртай юм чинь. Хайртай хүмүүсийн цагийг алах шимуу хайр гүн байх. Тэгж цаад болсноос тэрний чулуу муу баг үзүүлээд зүгээр л тэгжтэй ажилласан тийм ээ. Тэр надад зориулсан юм. Нэг зүйл тодорхой байна. Бурхан өөрөө амласан бол тэр заавал юм. Эрхэнд амласан юм байна. Хүн болгонд амлааг бэ. Харин түүний хүлээн авсан хүн болгонд тэр хавлахтаа. Би заавал үгүй. Би эхэлсэн бол дуусна гэж хэлсэн. Би бол эхлэл ба төгсөл гэж хэлсэн. Амен. Түүгээр эхэлсэн ажил түүгээр дуусна. Түүнд хамаатай хүний ажил дотор эхэлсэн бол түүнд хамаатай хүнийх нь дотор эхэлсэн ажил заавал түүнтэй хамт дуусна. Яг үр дүн гэж заах үү. Тэрээр нэг хэсэгтээ миний үг гадар тунаа тулчаад үр төлөө өгнө гэж хэлж байгаа. Үр чинь заавал бутас надад авчирна гэж хэлсэн. Төвний үг миний дотор хэрэв хоосон буусан бол тэрний чинь гашуулттай зүйл байх. Хүн нэг бүр бид нарыг үнийг анхаарах шээ. Сонссон үг бидний өөрсдөх ёстой. Тэгээ би хийя. Үгээр төч. Yes. Харин тэр үг хизээр гэдэг уран гарч ирэх нь та яг итгэжтэйг урахт нь тусалжээ. Урахт нь шийдвэр гаргацгаа гэж өөрөөсөө баярлалаа. Тэгээ нэг юм уур бухимдал, гомдол, янз янзын юм чихэлцсэн болоо хүмүүс болж байна лөө. Харин би одоо цаг хүрсэн чинь. Энэ бүтэц үгүй гэдэг хамт бол юм аа. Та миний нэг хэсэг, би өөр таны нэг хэсэг. Энэ хамт та. Яг энэ зүйл дээр хамт цаг хүрсэн чинь. Өөр юм дээр багтаа. Хайтаа. Бид яаж Иесус Христ. Бид хөтлөн дагуулж ариун сүнс. Энэ байлаа. Тэр их тус хийхээс ямар өчүүхнийг ойлгохгүй болохоо. Бидний сайн магаар чи.
төрхийг дутгаас яг бид энд байна. Таны зүрхгүйгээр, таны өөрсдөө хийх бүтээгдэл зүрхгүйгээр бид юу ч дарамт үүсгэхгүй нэ. Юу ч ойлгохгүй нэ. Ямар ч таны хүссэн тэр ядартуудыг бид амсаж чадахгүй нэ. Бид энэ өвдөө өрт өртийнхаа сэнтүүртэйгээр таны өмнө ухамсартай хүсэж байна. Хамгийн өртний гол мэдээ нь таны өөрсдөө хүнийг таны цогт тавьчлаа. Үүнийг би хэзээш мэдэхгүй. Үүнийг би хэзээш мэдэхгүй. Харин та дийх чадна. Та миний тав гэж дийх чадна. Яг би таны хүүхэд учраас та миний бүр дурсан. Та хүүхдүүдийн өвгөөл бол. Хүүхдүүдийн огтуудын хамтур сэтгэл та өөрөө өвгөөл чинь байх болно. Тэгээ үүнийг хэлж байна. Есүс аавч хамгаан гэж бидний төлөө залбирч тань байж таны яг усуу хэрэгтэй таны цаг бол өөрийнхөө байна. Одоо цаг таны хүүхдүүд таны ахшуулсан та өөрийнхөө төгс авах өөрийнхөө хүүхдүүдийг яасан яг та өөрийнхөө дүүгээр хөөсөж байгаа шүү. Та өөрийн хүүхдийг дүүгээр хөөсөж байгаа. Тэр төгс авсан бидний дээр байх болно. Fino al perfetto, perfetto.
여러분의 모습을 드리고 싶습니다. 엔 цаг үед их мэдээж хүч чадлаа гэж харин би таны зүрхээр гэж таны зүрхнээ шундрах тэр үгс тэр хүч тэр нэгүс тэр хайртай хүн нэг бүрдүү болгооч. Яг одоо би таны зүрхээр цангаж байгаа. Яг хайр гэдгээр дэндүүх захруулсан учраас
мөн ч наг Есүс байж магад. Аль бидний ам бидний зүрхнээс гарч ирэх хай. Үн цэнэ тэлсэн хэвээрээ байж. Хүн би хайртай гэж хэлэхдээ таны үн би итгэлгээ гэж хэлж байгаа юм та. Тань би хайртай гэж та хэлэхдээ би таныг дагнаа гэж хэлж байгаа юм. Тань би хайртай гэж хэлэхдээ ямар ч хамаагүй нүсвэл би тантай хамт алдаа гэдгийг та хэлж байгаа юм. Яг нүхцэл зааж тэр хэлээгүй. Надад хайртай хүн миний үгийг дагнаа гэж хэлсэн. Тэр хаан явна, тэр гадар хамт байх тэр хүн түүнд хайртай гэж хэлэх ёстой. Гүйлээс шинэ ямар нэг хайр дурдгийг асуудаг шиг. Ямар нэг романтик асуудаг шиг. Тэр зүгээр хэлэх ёстой Христ итгэлцрийн үгс биш. Түүнд хайртай хүмүүс хэлэх ёстой. Аллилуйя! Миний хэрэгцээ миний Есүс Христ адал шиг болтугай! Хотын сүмийн, Иерусалимын дүүсэнд адал шиг болтугай! Тэр хайртай хүмүүсийн дүүсэнд та орой адал шиг болтугай! Yeah, baby. Yeah, I'm just asking for a number two, right? Okay. Юус энэ 7 хоног болж өндөрч байгаа. Та ихтэй байна уу? Бид нар өмнө бурханаас та надад юу өгч, та надад юу, миний юг сайхан болох вэ гэж олонтаа уулна асууж бид бууж залбирдаг. Харин өнгөрсөн бол бид таны үлсэн байгаа. Бурхан таны хэрэгтэй зүйл гэж биш. Харин тэр чухал зүйлсүүд тэр танд бий болгож өгнө гэсэн. Гүн таны чадахгүй мэдхгүй байгаа ойлголтуудыг тэр өөрөө бий болгож өгөх болно. Бурхан өөрөө өөрийн хүний бүтээг болноос. Бурхан өөрийнхөө хүний бүтээд жахаа та бол үнэхээр илүүдээ яг үнэндээ болно. Хэцүү байх болно. Тэгвэл би танд хэлье. Яг бүтээж байгааг та мэдчих ёстой гэсэн. Тэр өөрөө таныг дуудаж авч байгаа. Тэр өөрөө таныг өөрөө ихлүүлсэн учраас тэр хийж байгаа болно. Түүнээс та ихлүүлсэн биш. Та олсон чинь биш. Та бас бурханыг олоод байгаа чинь биш. Эсвэл бурханыг та бурхан дээр өөрөө ирсэн чинь биш. Би танд хэлье. Тэр угаасаа таныг төрүүлсэн учраас. Тэр өөрөө таныг өөрөө мэддэг учраас тэр танд дээр ирсэн. Харин та сонсоод түүнийг дахаар шийдвэр гаргасан нэг юм бол та юм. Тэр бас бурхан өөрийнхөө хүнийг бүтээж бий болгож, тавь газараа тавьж байгаа цаг үе юм аа гэж хэлсэн. Энэ цаг үед та бэлэн байх хэрэгтэй юм. Тэр учраас бидний хэлэлцэхдээ та энэ оны төгсөл хүртэл бүх цоорхоггүй байгаараа, бүх хайр бүтээ байгаараа гэж хэлсэн. Үеийн төгсөл хүртэл гэж хэлсэн багхгүй. Тэрс энэ онд юу? Та хэр энэ онд итгэлийг ажиллах чадах юм бол эх жилүүд таны бүх зүйл бүтэн байх болно гэж хэлсэн. Тэрс энэ цаг үеийг та хатгаж байгаа багхгүй. Тэгээ би танд хэлий зүгээр та урагшлах шалтгаан танд байгаамаа. Амен. Таны дотор байгаа зүйлс таны тийшин дагуул явах болно гэсэн. Харин таны иргэн тойронд байгаа болон танд л орж ирэх гэж байгаа, танд л шидэгдэж байгаа өнгөсөл өнгөрсөн амьдралч хин байгуу таны зам чанаруу таны амьдралыг татгаж оролдуул та харин зогсоох ирэх мэдлэхүч чадал таны дотор өгсөн маягийн энэ үүдэнд би таньд хэлж байна. Тэгсээс өнөөдөр хэлэлцэх үгсөл Бурханаас танд хэлэгдэж байгаа үг. Өнөөдөр хотын сүм танд зориулагдсан юм. Тэр учраас би ямар үгэлбэрээр хэлэх вэ гэвэл чи өөрийгөө бэлэн бай. Үргэлж бэлэн байлгасаа гэж хэлж байна. Та өөрийгөө бурхны зүйлс үргэлж бэлэн байлгасаа гэж. Ямар ч зүйлээр хэл та бэлэн байгаасаа гэж хэлж байна. Юу босын юмсад тэр чамаа дамжуулахыг хэлэхэд та бэлэн байгаа чи. Бурхан танд юу ч өгс. Бурхан танд юу ч илэрхийлс. Та хүлээж авахд бэлэн байгаас. Энд чи юу босын байх болно. Яагаад бидний төсөөлж байгаа зүйл авах биш. Тэр төсөөс таны амьдрал болж өнгөрч байгаа зүйлс юу юм бүсийн байх болноос. Тиймээс бид нар өнөөдөр нэг үеэс гарцсан байхгүй. Бурхан надад юу өгөх вуулаа? Би юуны төлөөс
Араа таны дотор санаа зовдөг хүмүүс дуусах жагсаа шүү. Амьдралынхаа төлөө санаа зовдөг. Ирээдүйнхаа төлөө яанаа гэж санаа зовдөг. Бүх зүйл дуусгаар болох ёстой байхгүй. Хүний амьдрал байх ёстой зүйл олж бишээ шүү. Энэ бол хүн төрлөختд байдаг болохоос Бурханаа дуудсан танд байдаг зүйл олж шүү. Энэ дуусгаар болох ёстой гэсэн. Бид өөрөө хайж, та хайж чадчихаа юу? Хайж байгаад танаас юм зүйл авч ийна гэсэн. Яг өнгөрсөн лоо нэг хүний төсөөлөл болсон. Тэгээ би хүнд холж байсан учраас захаа битсэн байгаа. Тэгээ би ингэж бодсон. За зүү амлтгийм билээ. Тэгээ битсэн. Тэгээ ихэж олно. Хайртай дуртай хаагдсан санж гэж бичих юм болов уу гэж дотроо бодсон. Тэгээ би тийм төлөвлөлт бичих. Тэгэхдээ би тэргээ бичих гэжсэн аа. Ингэж бичижсэн аа. Өөрөөсөө тийм үл өөрөөс ичсэн. Тийм үү? Ус би чи шин төгсөн гараа үсттэй. Чи шин төгсөн үг олоо бичээд тааж. Та ингээл юу ялуураад юу ялуу юм бидтэй бол ялуураад дуусах болоогүй юу? Бид багцсан. Тэгээд надад шин өгсөн хэлсэн байна. Тэгээд би тантай хуваалцсан байна. Амен. Яагаад вэ гэвэл яагаад шин өгсөн гэж нэрлэж байгаа юм бэ гэвэл би тэнд нэг ингэж хэлж байгаа санагдсан гэсэн. Тэр нь юу вэ? Бидний амьдралын өнгөрч байгаа он жилүүд гэсэн. Би хүүхэд төлөө 20 жил амьдралаа. Дараа нь хүнээс уу дахиад 20 жил амьдралаа, 25 жил амьдарч. Жил амьдралаа. Одоо дахиад 50 жил амьдрал байна. Тэгвэл миний өнгөрүүлсэн 50 жил амьдрал маань ямар амьдрал байсан бэ гэвэл дандаа баяр хөөрөөр дүүрэн амьдралууд байсан гэсэн. Бүх зүйл маань миний аз жаргалын төлөө өнгөрчөөс амьдрал байсан. Миний өнгөрсөн 50 жил. Харин ирж байгаа 50 жил ямар 50 жил байх вэ гэхлээр ирж байгаа 50 жил маань бүх юмыг орхин өнгөрөөж байгаа 50 жил. Таны эргэн тойронд үлдсэн бүх зүйл дуусгүй болсон 50 жил. Таны эргэн тойронд байсан, таны хайрладаг, таны төлөө байсан бүх хүмүүс явагдаж 50 жил. Ойлгосон уу? Яг л ийм 50 жил хэлсэн байвал надтай хамт байгаа нэг түүнд ямар амьдрал ирэх вэ гэдгийг би харсан гэсэн. Түүнд зөвхөн би л хэрэгтэй, өөр хэн ч хэрэггүй юм аа гэдэг. Тийм учраас би захаага амлалтаа бичиж байхдаа би өвч юу гэсэн анх бод бичиж байгаад ер нь би нэг бичиж байхдаа шин төрш мөн юу гэсэн бэ гэвэл би үргэлж чиний төлөө байх хичээнэ гэсэн. Үргэлж чиний дэргэд байх хичээнэ гэж бодсон. Яагаад вэ гэвэл яг үүндээ бол би юу гэж ойлгосон юм бэ? Тэгээ би манай эмээ 93 настайдаа нас болсон. Би эмээг нас болох хүртэл би эмээд хайртай юм аа гэж эмээхэн төлөө амьдарч байгаа юу би боддгоо байсан. Харин ямар чухал хүн миний дэргэд байж байгаа надаас явчихоо гэж би дараа нь ойлгосон байна. Тэгээд над хий хэрэгтэй болсон гэж хажууд байгаа нэг л хэрэгтэй болсон. Өөр хин ч хэрэггүй. Яг үнтэй адилхан. Ирж байгаа 50 жил. Би хэд хэрэгтэйгээ мэдсэн. Би хэнийг бүсгэе мэдсэн. Тийм ч учраас би танд хэлье. Таны ихэдэр аврагдсан ч харагдаж байна. Таны нөхөр болгондөө ирсэн ч ирээгүй ч ихнес хинч байсан. Ийм зөвхөн танд л өгөгдсөн амьдрал. Та түүний төлөө амьдралаа өгөөд тавигдсан нэг юм шүү. Ирж байгаа амьдрал маань миний хайртай бүх хүн дуусч байгаа цаг. Миний хайртай ээж аваад намайг хайгаад явах цаг. Миний хайртай найз нөхөд бүгд л намайг орхиод явах цаг. Миний төс төгжээс найдажээс бүгд дуусах цаг. Ганцхан зүйл үлдэх болно гэсэн. Миний хайжуул байгаа юм. Тиймээс би амлалтаа бичихдээ тиймээ би чамаа санаад би чамаа хайрлаа би айгүй хайртайгаа мэдвэл сүлийн чиний чамааг хайрлана гэхээс илүүгээр одоо ирж байгаа цаг амжиг дүүт юм. Би чид байх хамт байх хүсэж байна. Би шинэ төршин байлаа. Би таны гинт төршинөө гараасаа гэж үлхэх хүсэж. Та ойлгох бол бухнаас асуу. Яагаад гэж харсан бэ гэвэл би гинт биччихсэн аа. Ямар утгагүй өгүүлбэрүүд вэ? Яагаад би тэр бичиж байгаа өгүүлбэр болгоныг ард зогсож чаддгүй гэж байгаа. Би тэр өгүүлбэрийн үг болгон дээр би зогсож чаддгүй үгүй шүү дээ. Яагаад гэвэл та эрттэй хүн та
Магадгүй гар цугандаа заримдаа байх, заримдаа байхгүй. Гэхдээ дийлэнхтэй та гар цугандаа байхгүй. Тэр ч бас та эхнэрийнхээ гар цугандаа байхдаа жагтай байгаад зовж ирэх үүдээ ойлгохгүйс. Та мэдэрч чаддаггүй. Та тэр зүгээр гар цугандаа байх ёстой гэж боддог. Харин тэр хүний нэг зовлон байдгийг та мэдгүй. Тэр хүн үргэлж чиний төлөө хоол хийж өгдөг гэхс. Өөрийнхөө дутаа хоол юм шиг чиний хоол хийж өгдөг. Гол шатхан яваад байгаа. Тэгвэл та нэг өдөр түүний төлөө нэг хоол хийгээд үзтээ. Тэгээ түн таалагдахгүй нэг үзтээ. Ер нь таалагдахгүй дээ. Тэрнүүдэнд таалагдахгүй мэдрэмж нэг аваад үзтээ. Таалагдахгүй байгаагаар мэдрэмж та нэг өөрөө аваад үзтээ. Энгүүл та түүнийг мэдэх болно. Энгүүл үүнээс хойш та газар хонд ороод хоол идэхдээ та баяр хөөрдөг хавддах болно. Энэ шинэ төвшөнд. Тиймээс би бичсэн захилынхаа төсөл юу гэж хэлсэн бэ гэвэл тиймээ үргэлж би чамайг төшхийн төлөө би хамт байх, би гिचэх болно гэсэн. Би чамайг уурлахгүй, би чамайг юу гэж хэлсэн юм уу гэдэг нь зөндөө олон зүйлсүүд байгаа зүгээр. Чамайг инээх юм уу гэдэг нь би баярлна. Энэ зүйл бол утгаа алдсан байна. Энэ зүйл дуусчээ. Үнэхээр утгаар хэлэхэд нэр хайртай гэж оролж ирсэн бүх зүйл маа. Үнэхээр хоос молц дуусчээ. Харин бид бодит зүйлээ ормоор байна гэсэн. Бурхан бодит шиг та бас бодит амьд хэрэгтэй болж. Тийм учраас таны бодит зүйл чинь юу вэ? Тэний нэг л өөрийнхөө амьдралыг зогсоож чаддаг тухай гэсэн. Үнэхээр би имийг нас орчод байж байхад миний хүсчээсэн зүйлсүүд юм дэмжижсэн юм аа гэх юм аа гэсэн. Өөр хинч дэмжээгүй. Тэр утгаараа одоо өнгөрсөн 50 жил бол үнэхээр жаргалтай байсан. Үнэхээр баяр хөөртэй байсан. Үнэхээр хүссэн авч ирсэн жилүүд байсан. Үнэхээр аашилж байгаа чамаагүй өөрийнхөө хүсэл биелүүлсэн жилүүд байсан гэсэн. Харин сүүлийн 50 жил нь тэрийг түүний төлөө өгдөг жил болгосоо гэж байна. Түүнийхээ төлөө цогцлог жил байна. Тэр хүнийхээ төлөө өөрийгөө өвч чаддаг жил болохоор шийдэв. Өөрчлөгдсөн байна. Амен. Хүний өөрчлөгдсөн байна. Би гайхсан. Хүүшээ нэрийг тийштэй яагаад тийм биш гэж бодсон. Яагаад тийм биш гэж. Одоо хин ганцаард нь гэж. Одоо хин ганцаараа байна гэж. Хин энийг өгүүлнэ гэж. Тэр өгүүлж байгаа нэг нь би байна гэж. Олч нь. Явцсан нэг нь биш харин дэрд нь байгаа би. Намайг өгөх нэг нь би байх юм болно гэж. Бид шийдвэрлэх хүрсэн. Таныг өөрийнхөө амьдрал дээр, өөрийнхөө ойлголтууд дээр тэсэлдэг ачаалал шиг үнэхээр хүсэж байна. Үнэхээр бурхан бидний амьдрал руу энэ зөвлөгөөг хийхээр хүсэж байгаа юм. Тэр ч учраас бүх газар дэлхийн бурханд баяртайгаа хашгирах цаг ирсэн. Газар дэлхийн тэр чигтээ бурханд баярлах цаг ирсэн баг. Зовлон бэрхшээлийнхээ тухай биш, зүгээр хаврын эрсдлийн төлөө багтгүй. Өнөөдөр амьдрал устж өгөө болж байгаа нь хэцүү байгааг тухайч биш. Харин амрал ирснийн төлөө түнд гашрах цаг ирсэн. Дэлхийн бүр тэр чигтээ баг. Энэ үрдэнд гац тийм учраас бидний хүндэтгэл магтаа, бидний дуулах дуу, бидний алхах алхаама түүний магцсан хэврээ байгаасаа гэж. Харин магтдаг магтаа хэлэгдэг зөвшөлд маань хизээ бий бол чаддгийм байвал таны амьдралыг хэм маягаас. Тэрс бурхан бидний амьдралыг үнэхээр зэгцэлж, янзж, байнг чинь тавьж таны байх ёстой газар чинь суулгуулж байгаа юм. Магадгүй та хойлохгүй юм болов уу? Тань хэцүү юм шиг санагдаж байна. Таны өвдөж байгаа, тань ингээд донд өвдсөн хүмүүс таныг ингээд дарамтлаа, шахаа, хэцүү байгаад байгаа юм шиг байж магадгүй гэсэн. Тэгвэл би танд хэлье. Та гал дунд, та усан дунд, шуурган дунд та явж байна гэсэн. Хэрэгтэй та явж байхдаа танд ямар ч бэдэл байх. Бурхан таныг хамгаалж байна. Яг л та юм өсөрч чаддаг байх юм бол нэг өсөнд та зам гарах. Яг л бидэнд үргэл зам гаргасан байсан шүү дээ. Бидэнд үргэл зам гаргасан гэж тэр замаар өгсөн. Түс та биднээс те. Оо яагаад юуч байхгүй байна гэж харанхуй явж байгаагүй шүү дээ. Ойлгож байна уу? Таны амьдрал үргэл зам гарсан байсан учраас та явж ирсэн. Тэр чинь та юм ойлгож тавчих алхах гэж оролдог үсттэй. Эсвэл та ямар нэгэн мэдлэгтэй болсон дараа аа энийг би хийх хэцүү юм байна гэж та амьдрал хэлсэн баг. Түс бид тэр хизээч харанхуй юм л оолдгоо. Яг л харах хүчтэй. Айдгаас. Тиймээс ирж байгаа хам жилд үргэлж өөр байгаас юм хэрэгсэж. Тэр учраас түүний магтаал, түнд магтаал нь байна. Үнэхээр бурхан биднийг
учирч байгаа тохиолдож байгаа бүх зүйлсүүд тэр өөрөө дагуулж явж байгаа. Өөрөө дагуулж явж байгаа батлан харуулж таны хинбий гэдэг чинь байрндаа тавигдчих цаг уу шилжсэн. Амен. Бурхан таныг тавиад энэ бол минийхаа, миний тал түнд хамт байна гэж хэлбэл сайн бүх зүйл ормоор ээ гэж өөрсдөө болно гэсэн. Тэгж учраас бид нар тавигдж байгаа юм багхгүй да. Юуж байхгүй газар юм тавигдж бий болж байна гэсэн. Тэгвэл юм тавьсан газар та ирээд би нэг нь чи хоёулаа нэг юм гэдэг үзүүлэлт хойш нь явах юм гэж байна. Тэгээ бурхан өнөөдөр энэ зөвлөндөө илэн болох тайлбарлаж бас ойлгуулж хэлж өгөөсөө. Бурханы тунхлахыг хүсэж байгаа. Бурханы өнөөдөр хотын сүм бид нар хотын сүм байгууллаа бий болгож байгаа одоо тухайн ахт яригдаагүй байна гэсэн. Харин бидний толгой бас Есүс Христ удирдлагын дагуу бид алхаж гинэ гэдэгтээй анхаарах цагийн тухай яриа. Бид Есүс Христ итгэдэг итгэлийн тухай эсвэл түүний байдаг итгэлийн тухай ахт яриа гэсэн. Бид харин сонсоод зөв алхаж чадж гинэ гэдгээ бид өөрсдөө амьдрал мэддэг цагийн тухай ярьж байна. Бид үнэхээр өөрсдийн амьдрал дээр эргэн тойронд юу зайлгуулж юу гүйж байгааг бол үнэхээр Бурхан та байгаа болоод Бурхан надтай хамт байгаа бол харуул цагийг би хармаар байна гэж зайлгуулсан шүү дээ. Тэр тусаа та үнэхээр өөрийгөө хамт байгаа гэдгийг бусдад харуулж надад амжуулж. Тэгээд үнэхээр Бурхантай гоо яаж амьдрах вэ? Бус хүмүүс надад амжуулж хараасай гэж хүсэл бид зайлгуулсан. Бид нар ийм залбирал ийм өглөө бид орсон юм. Тиймээс бидний анхаарал зүгээр юу гэдэг болж байгаа зүйлс болох гэж байгаа зүйлс эсвэл өнгөрсөн зүйлс дээр бүгд анхаарахдлаа тавиасан зүйлс. Бурхан үргэлж бидэг тэр анхаарлаас аваад өөрийнхөө хийх зүйл ажил дээр анхаарлаа тавьж хэлж байна. Тиймээс түрүүний амлалтын тухай би зүгээр хувьдаа хэлж болсон. Тэр би өөрөө бодлоо нэрэл Түрийн маань ээж аваад нас болсон. Ахмад жаргал хоёулаа нас болсон. Тэгээ хоёулаа миний гар дээр өнгөрсөн. Яагаад би ойлгохгүй. Гэхдээ юу гэсэн хөв тавилсан шүү. Бид нар бодтоо хэцүү юмсаа санагдаж байсан чи эцэг эхтэйгээ хамт байгаад эцэг эхийнхээ хүндэлж өгдөөн гэдэг бол хөв тавилтай амьдрал юм. Бидэнд хэзээс олдгүй зүйлс үлээ гэсэн. Хэрв та тийм хүмүүстэй хамт байдаг, та тийм хүмүүсийг асуудаг, дэмждэг, та тийм хүмүүстэй өөрөө чаддаг, энэ нь таныг Бурханаас таньд өгсөн өрөөл юм аа. Хүн болгонд олдоод байдаг зүйл огт биш юм. Хүн болгонд байдаг зүйл ч огт биш. Хүн болгонд тийм биш. Тэгэхдээ хувь тавиландаа хүмүүс өөгдөл байжлуудаас энэ нь юу юм байж чадах болно. Ирээдүйд таны амьдрал яг үгүй хинч мэдэхгүй. Тэгвэл таны амьдрал тарьж чадсан бол урах чадах болно. Тэрс бурхан гэдэг энэ амьдрал руу дуудаж ачаас үлдэх хүсэж байна. Үнэхээр бурхан биднийг өөрийнхөө байдлын дээр тавиад бидэнд харуулсан. Таас үсэж байна шүү. Бурхан үнэхээр харуулсан бид нар ойлгож байгаа. Бид үнэхээр бурхан өөрийнхөө хүсчээсэн тэр зүйлсүүдийг бидний амьдрал дээр хийгээсэн бид хүсэж байгаа. Гэхдээ бид тань хэлээ. Хийгдсэн зүйлсийг та бодит бий болгох гэж байна. Бурхан хийцэн баг. Одоо хийцэн зүйлсийг та харуулж та бий байх болохоор. Тэр учраас бурхан хич бишиг аваад ашиглах юм шиг хич бишиг аваад хин нэгэн болгоод ашиглах тухай бид ярилцаад байна. Бид хоорондоо ятгаад байгаа. Бид ихе яг түүний төлөө хамтдаа бизнес суралцчих. Тэгээд бас бизнесээ ингээд сурж аа энэ чинь тийм юм байна. Энэ чинь тэгэхээр би энийг хайх хэрэгтэй байна. Энэ байдлаар би явахгүй юм байна гэж. Тэгээд би сайхан өөрийгөө би бол өөрийгөө ингэж боддог байсан. Би юу нэг сайн яг юу ер нь сайн нөхөр ер нь бол сайн байна. Харин би өөрийгөө яг бодлаа өөрийгөө хуурсан тийм хич биш болсныгаа мэдэрсэн гэсэн. Би үнэхээр тийм сайн аав, сайн нөхөр, сайн хань ба харах юм бол байж магадгүй. Гайгүй гэдэг төстэй байсан тийм. Байж магадгүй. Гэхдээ хүндий байснаа мэдэрч авсан гэсэн. Маш хүндий байсан. Маш хүндий зүгээр л одоо юу гэдэг нэг аавын чинь бидний хэлж ярьсан. Үгүй л аавын чинь. Ачааш юуч байхгүй байсан байна гэж маш сайн мэдэрч авахлаа. Тэгээ бурханд үнэхээр баярламаар байна. Амен. Амен. Яагаад мэдрүүлэхгүй би сайн мэдэхгүй. Гэтэл намайг засаас их хүсэж байгаа. Яг л бидний дараагийн төвшөнд хэрэгтэй байх болж байна. Яг л энэ надад ирээдүйд хэрэггүй болох. Надад хэрэггүй зүйл хэрэггүй л авах хэрэгтэй. Тиймээс магадгүй та нар бол би өөрчлөлт хийжээс үгүй. Өө яана би хэрэгэд байгаа гэсэн юм би тийм болно. Өхөн өгтөл өөрчлөлт болно гэсэн үг. Хан өөрсдөгснөө мэдээ танд ярьж байгаа та баярлалаа.
Яг би бурхан ажиллаж байгаа учраас юм өөрчлөгдөв. Гэр бурхан ажиллахгүй бол юм өөрчлөгдөхгүй. Байгаль байгаад халах бол, нугдах бол, үгүй байх бол, даалт амжирлал нь олон нууц зүйлүүд илэрх болно. Харин гой тэмцэлтэй байгаад тэмцлээр яалаад илэрхийлэхдээ илэрхийлсэн хараад үу хаяа, хайгуруу даяа гэвэл энэ үүрэг юу ч юм биш. Бурхан юм зүйлүүдийг бидний амьдралд төгс гис дуусах болно. Амен. Халлелуя. Үгээр намсагч тоо залбирмаа. Халлелуя. Бурхан минь үнэхээр танд баярлалаа. Тэ яг өнөөдөр энэ газар таны оршихуй, таны амар тайван, таны нэвүүлс дүүрэн бэлхэн байгаа. Би танд үнэхээр баярламаар байна. Утсан та өөрөө энэ зөвлөлийг бий болгож, та бидэнд өгсөн юм. Тиймээс энд сууж байгаа хүн нэг бүрийн доктор, хүн нэг бүрийн бүр сүнс доктор таны вирусны ажлаа төгс хийлсэн байх бол таа. Тэр учраас өнөөдөр энэ газар хэлэгдэж, өнөөдөр энэ газар томглох зүйлсүүд мөнхийн уусад батлагдаад энэ газар бий болж байгаа маяг би энэ газар Есүс Христийн нэрээр томглон залбирч байна. Яагаад гэвэл Бурхан төрүүлсэн учраас тэр өөрийнхөө хаанчдын зоригтой дагуу дуудаж ачилсан учраас тэр өөрийнхөө ажлыг тэр өөрөө хийж дуусгах болно гэж энэ газар Есүс Христийн нэрээр томглож байгаа юм байна. Баярлалаа. Тэр уус бидний зааж, бидний сургаж, бидний бэлдэж өгөөрэй. Та хамгийн сайн нэг юм аа. Танд зөвлөх юу ч үгүй юм аа. Та бүх зүйлийг ихлүүлс. Та бүх зүйлийг мэддэг. Та бүх зүйлдээ бас та танд өгнө нэг юм бол зөвхөн та юм аа. Тэгвэл бид танд магтаад хүндэтгэлээ хүргэж байна. Бас алдар зөвхөн танд байх бол байж магаа. Аваа тэгэл энэ өдрийн таны хийх бүх ажлуудыг бид танд даатгаж байна. Бурхан минь тэгээд энд яг нь сонсох нь бүх зүйлтэй та хамт байж та өөрийн ажлуудыг дуусгах болгоо. Тэр тусаа бид өнөөдөр танд өөрсдөө даатгаж байна. Аваа энэ дотор санаа зовж байгаа, айдсаа, эргэлзээтэй байгаа, өөрийн ажил амжилтын төлөө санаа зовж шаналж байгаа хин нэгнүүдийг та эдгэж өгөөрэй. Ямар нэг хин нэг нь өвчтэй байгаа бол та тэр зүйлсээ та яг одоо зогсоож өгөөрэй. Хин нэг нь өвчтэй бид энэ газар гуйдаг биш, хань бид зогсоод өгнүүд юм аа. Таны үгийн дагуу, таны хийсэн ажлын улмаас, таны ялцгийн улмаас бид өнөөдөр өөрсдөд дотор байгаа зүйлсээ гадаагүй бид эргэн тойронд байгаа бүх хогийн юмнуудыг зогсоож чадах нь бидний өвчтэй юм аа. Тэгсээр бид өнөөдөр өөрсдөө эргэн тойронд байгаа бүх бүтэж байгаа зүйлсээ бодлого зүйлсүүдийг эсэргүүцсийн газар бид зогсоож өгнө. Халлелуя Иесус. Бүх дуу хоолой дуугаа байгаа болтугай. Харин зөвхөн Бурхны дуу хоолой чангаас чанга сонсогдож би түүний дараа амьд. Тэр зүйлүүдийг би цог болно. Халлелуя. Тэмээв бүх зүйлийг би таньд даадаг чинь. Халлелуя Иесус. Баярлалаа Иесус. Есүс нэрээр амен. Амен. За би өнгөрсөн доорд ярьжсанаасаа үргэлжлүүлээ цааш явах болно. Намлагч нар тэгвэл их гой байдаг гэдэг өгсөн нь танд хэлжсэн. Тэгээ би бол юм их гэж бодож байгаа цаг хайгуул дуртай. Яг баг ярьсан зүйлээ таны өөртөө би баярлах гад байдаг. Ахиу ярьсан зүйлээ үлдэхгүй л өөр энэ би ойлгомжтой яриаг хүн байгаад өөртөө бодоод байдаг. Харин бурхан надад юу хэлсэн бэ? Тийм биш. Тийм биш. Яагаад гэвэл чи зөвхөн надад найдаа гэсэн. Амен. Тэр маш амархан зүйл байсан. Сүнслэг итгэл маш их олгож өгсөн байгаа. За тэгвэл бурхан бидний би танд юг илүү сайн ойлгож аваасаа эсвэл хүлээж зөвшөөрөөсөө зөвсөөд байгаа юм байгуул. Бурхан бидний амьдралд энэ жилдээ ялангуяа 16 онд өгсөн үгсүүд, ишүүлгийн зүйлсүүд биелэлт олсон байхын тулд та одоо өнөөдөр өөрийнхөө хинбэ гэдэг байр суундаа тавиад цаашаа гүйх тухай юм. Бид нар замыг бол маш сайн мэдсэн. Энэ бол бурханаа надад өгсөн зам мөн байгаа. Тэр зүйл бид зам дээрээс яаж бүгд хаан баримт болох хэрэгтэй мэдсэн юм. Яг би төгсгөл гэхэд би мөнхийн усад орноо гэдэг бид мэдсэн шүү дээ. Тэгээ бид тэр замаар гүйх тухайгаа маш ойлцсон байна. Харин замаар гүйж байгаа хинбэ гэдгийг бид тухай бидэнтэй бурханаас үг хамаагүй ярилцсан байна. Хинбэ гэдэг нь гүйж байхдаа би хинбэ яахад гүйж байгаа гэдгээ мэдэх тухай ярилцсан байна. Тэр учраас би тэнд тодорхойлолтуудыг хэлмээр хандсан байна. Яг л бид хинбэ гэдгийг хин гэдгийгээ мэдгүйч чадах юм бол бид амжилт нь чадах болно. Бид олонтаа би хинбэ гэдгийг мэдхгүйгээр зөвхөн гүйч яг л гүйх ёстой. Яг л энэ тэнцээ энэ уралдаа энэ ихлүүлс тэгээ бурхан ихлүүлсэн төгсөн. Тэгээ бурхан өөрөө мэдчихэж байгаа. Бурхан өөрөө өөрөө харин бурхан таныг бас мэдээсэл төсөж байгаа. Төрөс зүгээр л оо за чи намайг дахаар гүйч чи юу ч тийм бод юу ч тийм гээгүй байхгүй. Тийм байсан бол тань ухаан байх хэрэг байсан.
Энэ дэлхийд ажил хийхэр байсан үгүй юу тань? Шаардлагагүй шээ. Яагаад бурхны дараачад ямар хамаад вэ? Харин би танд хэлээ. Тэгээд тэг бүтээгдэхүүнээ би бол баярлалаа гэсэн. Үнэхээр ухаантай байгаадаа би баярлалаа. Би юм бодох чадвартай байгаадаа бас баярлалаа. Би юмд ингээд хөөрөөд бас гонжаахдаа би бас баярлалаа. Үнэхээр бурхан танд баярлалаа гэж. Яагаад гэвэл ийм зүйл байгаа нь үнэхээр гайхамшигтай гэсэн. Хүнээс үл ийм зүйлтэй зүйл байх. Хүн ийм зүйлүүдийг мэдэрч чаддаг гэсэн. Тэгэхээр бурхан бидэнд ийм өгч чадсан юм. Тэгм учраас бидний амьдралдээ тохиолдож байгаа бүх зүйлс Бурханаас өгцөө тухай өнгөсөн л өнгө гэдэг ярьдсан. Мөн Бурханы үг танд дээр эхэлж ирдэг юм аа гэдэг тухай ярьдсан. Бурхан өөрийнхөө мэддэг хүн лөө ярьдаг болохоос өөрийг нь мэддэг хүнтэй ярилцдаг болохоос биш. Тэр зүгээр хийж хамаагүй нэгэнтэй ярилцахгүй. Өөрийг нь дуу хоолой сонсож чадсан, өөрийнх нь оршуул байж чаддаг, өөрийнх нь дуу хоолой мэддэг нэгэнтэй тэр ярилцаж цааш авч явдаг болохоос биш. Хийж чамаг дуудаж очиад намайг ойлгох ёстой, чи тэх ёстой хийж ярилцдаг тухай бид ярилцсан байна. Тэр зэгээсээ цаашаа нэг явах гэж байна. Үнэхээр бурхан бидний хэлж байгаа зүйлс үнэхээр томруу байгаа. Зяах юм уу тийш л надад амар хөлтэй болно. Энээр үнэхээр юусын байгаш. За бид нар өгсөн доног бас Лүкийн 10 дугаар бүлгээс явж исэн тэрнээсээ би бас тань бас Тэгэхээр чаас яваасаар хэлж байна. Тэгээд Лук 10:17-д юу гэж хэлсэн нэхэ гэвэл энэний өмнө 16-д нэг юм зүйл болж байгаа хэрэг. Бурхан энэ нь ингэж хэлж байгаа. Та нарыг сонгодог хүн намайг сонгодог. Та нарыг үл хэрэгсдэг хүн намайг үл хэрэгсдэг. Намайг үл хэрэгсдэг хүн намайг илгийг чи үл хэрэгсэж байгаа юм аа гэж хэлсэн. Таныг яг ийм зүйлийн төлөө дуудаж бэлтгэж байгаа хэрэг. Та өөрсдөө зүгээр л хараа Бацаалдаг хүн үүгээр хин нэгний таадык бол таамжтай амьдралаар амьдсан нэгэн байгаасаа гэж хэлж байна. Ари өөр байгаа биз дээ. Энд чинь бол ингэж хэлсэн. 3 4 зүйлс таны дотор нуугдмал байна. Тэр үед таныг үүсгэж байгаа юм бол бүр ана Есүсийн дараа Бурхан эцгийг үүсгэж байгаа маа гэж маш тодорхой хэлсэн. Энийг хэн хэлсэн бэ гэвэл өөрийн тээдэг хүний тухай ярьсан. Өөрийн тээд мушиж амьддаг гүн хийж өгч байгаа байхгүй. Төрөөс зүгээр л нэг өөрийг нь мэдлэгтэй хүний тухай их юм яригдаг байх. Өөрийг нь мэддэг тухай. Тэгвэл энэ ч тэгж хэлчихсэн ба. Чи намайг мэддэг учраас гэж хэлсэн. Энд чинь үгүй үгүй. Намайг сонсдог, намайг мэддэг хүний тухай ярьж байгаа. Тиймээс бурхан энэ ч хитэй. Тэгвэл бурхан хитэй ярьцдаг хүн. Өөрийг нь тэгдэг хүнтэй тэр ярилцдаг. Тэр учраас тэр өөрийнхөө өөрийн тэгдэг хүмүүсийг явуулсан юм. Өөрийг тэтгэх хүмүүс ажилдаа даатгах төсөө гэсэн. Өөр бүхний ажилдаа хийдэг хүмүүс байх. Бид анхан дөнгөж ирсэн итгэцэл бурхны ажлыг хийх зүгээр эрх юм болсон лөө. Ер нь бурханд ажил хийж зүгээр нэг таалагдаа, тааламжтай байхаар за ер нь эрх зүйл болсон лөө. Би бол тэр айн гашуун зүйл, сайн зүйлийг туулаад өнгөрсөн ч аа. Гэтэ би бурхны аваглаа бурхан нараа өнгөрөө зогсоосон юм талрах цаас. Яг л би солонгос дүнгийн Есүс итгэцээ байж би дандаа шүний хэлсэн гадгүй би хавсаадраа бол би бүтсөөд дандаа айлуудаар явдаг гэсэн. Бүтсөөд би өглөө цуглаандаа сурчаад өдөөс хойш орон 10 цаг айл одоо сүмийнхэн айлуудаар явж давхлын цагаараа шинэ айлуудаар очиж сайн мэдээ тараад байсан. Би бол зарим хүнтэй бол ороо 4-5 цаг болон тухай ярьж суудаг байсан. Тэгээ тэрийг тухайд боддоо бурхны ажлыг хийж ин сайн зүйлийг хийж ин надтай хий хамт байсны тань мэдрэх болоо. Харин бурхны нэр хүсэл ингээ хангалттай байна. Тэгээд өнөөдөр би болох юм да. Тэгээд би түүнийг өвдөн үзэн байж байгаа их харамсчихсан. Тэгээд дараа нь солгосоос илчээд тэр пастор бол үйлчлэл хийж байгаа гэдэг нь болоод үнэхээр талархдаг бүхний юусыг хамгаалдаг. Дараа нь бас бэлтгэлээ хүсэж байсан. Тийм ч бас танд өгдөгсөн бүх нь таны төлөө өгсөн шүү. Үнэхээр бүгдэр миний нэг юу хэлэхэд харам бол таны дарамтлаж байсан, таны буруутгаж байсан, таны тэр хүмүүс та зөвхөн баярлаа гэж хэлэх цаг чийрсэн багхгүй. Яг өнөөдөр ийм төсөөлсөн. Бүх гонд, бүх шарх, бүх
буруудах зүгээр баярлаа гэж хэлэх цаг ирсэн. Энд төвшин бий болохын тулд таныг Бурхан тэр хүмүүсээр дамжуулан ашигласан юм. Юу юм цаг ирсэн. Тэгээд Бурхан өөрийнхөө хүмүүсийг илгээсэн. Өөрийн тэнцэл, өөрийн дотор байдаг, өөрийнх нь өгсөн зүйлсүүдийг аваа явж байгаа тэр хүмүүсээгээ тэр илгээсэн, тэр явуулсан. Тэр тэгээд энэ 70 хүний тухай ярьж байгаа. Өнөөдөр би таны тухай ярьмаар байна шүү. Тэгтэн дараагийн цаг бол. Тэгээд тэд нар явсан хүмүүс нь эренгүүд юу тухай ярьсан байгуул эзэн зүтгэрүүд хүртэл таны нэрээр бидний ихшээд орсон шүү гэхэд тэр тэдэн нэг сонин зүйлийг хэлж байгаа. Бид нар хүмүүсээ харах юм бол бизнес дээр хөөгд зүтгэр зайс үнэн сайн би залбирсан чинь би тэдний төлөө залбирсан чинь тэд ихсэн шүү гэж ярьдаг ойлцсон. Тэгэл бас тэгдэг үстэ би залбирсан тэгээ идэгсэн. Харин атан бухан байгаа шиг үзсэн. Залбирлын тухай ярьж байна. Тэмчс бас таны залбирсан нууц залбирт юм гөрчлөд юм. Тэмээс тийм залбирал хийж өгсөж байна. Тэмчс би таны өмнөд би ч мэдлээ залбирч байгаа шүү. Би чиний тэр ажлыг сайн болгож залбирсан. Би яг танд хийдгүү шалтгаан энд явж байгаа. Би сурсан юм. Тэгвэл би тэгэд сайхдаг нэгэн байсан юм. Би залбирая гэж. Би залбирлын амиг надад өгч. Би залбираа. Би тэнд хэлгээ бүхэн өөрөө зөөцлөн залбирч байгаа. Залбирлын тухай дараах яриаг зүгтж байна. Гэтэ энд нэг сонирхолтой юм байна. Бид нар харахтаа бол өө зүтгэрүү цайс таны миний ихшлээд орсон шүү. Үнэн сайхан байсан гэрэн харин бухын үгсэн. Үгүй эгөө. Би нэг зүйлийг харсан гэж. Юу харсан бөгөөд сатан аян байдал тэнгэрээс бухыг би харлаас. Энэ араа Есүс ажлаа хийгээгүй бол ийм зүйл болчихсон. Есүс ажлаа хийгээгүй загламаа цуглуул нас бороогүй байж байхад Есүсийн нэрийн дагуу явсан хүмүүс ийм зүйл болж байсан. Тэгвэл одоо юу болох вэ? Хүш энэс айхмстай зүйл болохгүй биш үү? Энэс амгалан байхгүй биш үү? Амен. Энэс хүчтэй зүйлс одоо та бидний дунд хөвгцсэн бий. Энд зөвхөн Есүс өөрийнхөө хүмүүс өгөөд за яваад миний нэрээр юм хийгээд ирээр ингэ цааш өгөөд явуулсан. Заасан зүйлээр сурж өгөө шалгасан гэж зүгээр л явуулсан. Тэгээд тэд нар бүр хоёр хоноор явсан. Өмнө бүлэгдэл юу гэдэггүй яаж яваад юу таа яваад хаана яваа юу их тухай маш тодорхой хэлчихсэн. Юу толгонууд яг тухай ч ярьчихсан. Харин дараа нь тэд нар явж ирчихэд хүмүүс юу ус гайхамстай байсан. Тэр зөвчнөөс Бурхан өнөөдөр та бидний өөрийнхөө хийж байгаа ажил одоо би ийм юм хийж байна чи хаавай на гэсэн зүгээрээ Бурхан өнөөдөр таны анхаарлыг өөр зүйлдэд дуудаж байгаа. Миний хийж байгаа миний гайхамшигтай зүйлдэд бүр анхаараач гэж. Мөн болж байгаа томж байгаа зүйлсдэд битгий анхаар. Харин мөнхийн уустар хийсэн ажил дээр анхаарлаа тавьж байгаа зүйлс. Тиймээс та бид өнөөдөр эргэн тойронд болж байгаа зүйлсүүд маань миний амьдралын эргэн тойронд болж байгаа зүйлсүүд та зогсоо. Та тавих тэр мэрхэн мэдл бүх зүйл танд өгч чад байна. Таны дотор өгч байгаа өнөөдөр илүү ярилцсан юм. Бид Ром 8 дугаар бүлэгтээ бид нар юу тухай бидний тандаа ихсэн ахгүй сүнсээр өгсөн нэг сүнсээр төрсөн нэг сүнсээр өдөрдүүлдэг нэг сүнстэй хамт байсан нэг тухай бид нар ярилцсан. Харин би өнөөдөр таны дотор тээж яваа нэг чинь та юу тээж яваад байгаагаа илүү мэдэж та тод байгаасаа өгсөн. Та тодор тусмаа эргэн тойронд байгаа бүх зүйл тодорхой тод байх болноо. Тэгс учраас Филипп пастор явахдаа бидний тодорхой болж өгсөн. Би гэсэн заримдаа бас юугаа яаж ямар аягийг туулаатай байгаад сайн ойлгохгүй юу тэмцээд байгаагаас ойлгохгүй байсан. Гэхдээ бидний амьдсан үе мөчгөл одоо өнгөрөөсөн үеуд ба тэр чигтээ тэмцлийн он жилүүд байсан. Би танд хэлээ дандаа яасан он жил байсан. Ялагдсан юу ч байгаад би танд хэлээ. Юу ч ялагдаагүй та дандаа ялжсэн баг. Дандаа танд ялтыг мэдгэлжсэн он жилүүд байсан. Магадгүй зарим нь амар гушиг гашуун байсан байх болов уу. Зарим нь амар хэцүүж байсан байж магадгүй. Гэхдээ та давад гараад дээр нь гарсан шүү дээ. Яагаад? Яагаад гэвэл энэ таны дотор өгсөн байсан учраас. Энэ таны дотор байгаа учраас та өөр яах ялгдсан үггүй. Танд ялгдсан зүйл юу ч байхгүй. Энэ цагаас хойш. Харин таны анхаарал
хаан байгаас ятгаад та яах вэ үгүй гэдгийг шийдэж байгаа. Таны анхаарч байгаа зүйл ямар зүйл төр байна гэдгээс шалтгаалаад та яг ялдаг байгуулах уу цаана гарах уу гэдэг зүйл байна. Энд юу ч хийсэн байгаад аа тийм та нар баяртай байна. Тийм ээ тийм миний нэрнээс болсон. Гэхдээ миний зүйлийг онцгойд хаасан сатан доош унжээс хаанаас үсэ тэр тэнгэр дэс үгүй. Энэ газар дээр байсан зүйлс доош унсдаг байсан гэсэн. Энэ юу гэж хэлж өгч байгаа юм бэ? Айл мэд буухыг харлаа гэж хэлсэн. Гэтэ тэр нэг газар дээр байсан. Харин тэр гүн лөө явсан тухай ярьсан. Одоо нэг газар дээр хин хэсэж байгаа. Та хэсэж байгаа. Тэгээ тэр таныг түүний дээр тавьж өгсөн. Унцсан юмны дээр нь таныг тавьж өгчээ. Амен. Тэгээ одоо бид тэрүүдэд тэнцэл юм гэж байна. Тэр нэг зайн гэдэг хөөгд юм гэж үгүй шүү дээ. Тэр чинь явах газар дээр явчаад байгаа. Тэр байх ёстой газар аа. Тэр доош явцсан гэсэн. Тэр учраас бидний амьдралыг болж исэн бүх зүйлүүд өөрчлөгдөж шинжлэгдсэн байгаа. Амен. Тэр чинь би танд энэ их мэдлийн тухай эсвэл бурхан танд юу гэсэн тухай жоохт бишээ. Зүйл зүйлийг ярьмааргүй байна гэсэн. Тиймээс таны эргэн тойронд байгаа бүх зүйл таны ихшээд болж чадсан. Танд өгсөн байгаа та зогсоож чадах болно гэсэн. Амен. Үнэхээр та тасаагаасаа үүд гэсэж байна гэсэн. Ямар ч зүйлс ий. Та өөрийнхөө эдэн тойронд буюу таны амьдрал руу орж өгсөн зүйлсүүдийг та зогсоож чадах бол. Өөр хин ч биш. Яг танд өгсөн зүйл. Тиймээс бурхан бидэнд бүх зүйлийг нээж өгсөн. Тэгээд нэг өсөндөө ямар өдрүүд ирж байгаа вэ гэхээр зөв мэдээд бид өмнө ярилцсан байгаа. Бурханы нээлттэй тэнгэрийн өдрүүд ирсэн гэсэн. Бидний хийж байгаа ажил бидний эргэн тойронд байгаа үйлчлж байгаа үйлчлэл эсвэл бидний амьдрал дээр тавар анхаарал битгий тавиасан зүйлс ч байна. Тэрүүндээ ч хийж байгаа амьдрал хийх гэж байгаа зүйлстэй бүр баярласаар төсөж байна. Тэр ч бас би тэгж болсон. Өө би сайн аав би баярламаргүй. Өө би сайн нөхөр би бас баярламаргүй санагдсан гэсэн. Яагаад гэвэл угаасаа сайн байх ёстойгоор тавигдчихад байгаа бол. Тэрүүн чинь нэг бахархаа баярлаад ахчих огт бишээ. Ой ямар сайн бизнес сайн биш баярлах зүйл огт биш болж байгаа хөө. Яагаад гэвэл угаасаа би тийм байх ёстойгоор бүтээгдсэн. Би тэр байр суурьтаа би олцсон юм аа. Яг болно. Бурхан тань зүгсэн болж таарч байгаа хөө. Зүгээр би оолж авах гэж байгаа юм биш. Найдсаа бид нар оолж авах гэж байгаа юм биш. Эсвэл байх үзэл би болох гэж байгаа биш. Харин бид өгчтэй байгаа зүйлийн тухай өнөөдөр би танд хуваалцсан. Бид нар олон удаа тэ хаа нэгтэйгээс сайн хүн нэрнээсгүй хаа нэгтэйгээс хин нэг нэрхэд миний дотор байгаа олон зүтгэрүүд зай зарлах усыг дараагаар би бүхний сүнсийг тээж амьдлын нэг юм болох тухайд бид нар оюун ухаан дотор бодож ирсэн байна. Харин энэ үгүй юм. Бурхан энэ танд арай өөр зүйлийн тухай ярьж байна. Тэгвэл бид бол өөрийн хүмүүсийг ойлгож байна. Өөрийнхөө дотор тест өгсөн хүмүүсийн анхаарлыг өөрийнхөө байдал зүйлстэй тавьж өгч байгаа. Гэхдээ та нар хийж байгаа ажил тэнд бид анхаарлаа тавь. Харин мөнхийн устдаар анхаарлаа тавь цааш чи гэсэн. Тиймээс та яг энэ цагаас эхлээд өөрчлөлтөхгүй бол өөр ямар ч явдал болсон. Бурханы бүх зүйлдээ анхаарлаа хандуулах цаг ирсэн. Амен. Бурханы бүх зүйлсүүдээ Бурхан эргэн тойрон болж байгаа бүх зүйлс та биш анхаарч чадахгүй бол би усныг одоо нэг юм зүйлүүдийг хийх нэг удаа хийж үзчихсэн байна. Яг зөвхөн механик тусгаар магадгүй тавьсан. Яг л оны одоо чи нэг сарын эсвэл өчигдөр ч юм уу юу хийв байсан би юу хийдэг байсан нь бол бичээ. Тэгээ өнөөдөр би тэр юу гэж бодлоо бичээд үзтээ тань өөрчлөлт гарсан байна. Айгу чухал. Тэгээ та уншиж байгаа байхгүй. Аа Бурхан ажиллаж би ийм зүйл хийдэг та мэдээ түүн талархлыг өгөх цаг ирсэн гэсэн. Төрөөсөөс бид нар Юу өөрчлөж байгаа? Башингуусан башинтаа болоод эсвэл машинтаа болсон, гой машинтаа болсон. Бурхны ивэл юуроос хамгаалж, хамгийн байгаад би энэ бүхсүүлтэй болчихсоо гэж бид нар анхаарал баярлалаа гэх юм. Үгүй ээ. Ийм зүйл бидний баярлах зүйл огт биш болчихж байгаа. Өөр зүйл баярлах цаг ирсэн. Тэр нь юу вэ? Сатан доош явсан бид баярламаар байна гэсэн. Амен. Түүний ажилгаа, түүний эргэн тойрон намайг хаслаж ирсэн бүх зүйл дуусгаар болсон би баярлах цаг ирсэн гэсэн. Бортууд хасгарах тэр цаг ирсэн гэсэн. Би зовдож шандаж бэрхшээлтэйс тэр үед дуус үгүй болсон.
Амен. Тэнд учраас ирж байгаа онжилдууд би оо яна миний ихтер миний нөхөр намайг яах вэ гэж бодлоос илүүгээр тэр маань яаж байгаа бол би төш тэр амьдралд орох ерөнхий цаг ихсэн байна таарч байгаа. Магдгүй бид нар ингэж ярих аягүй дуртай. Юу гэхээр тэр маань Есүс бэлтгэл хүмүүс тэр маань эсвэл сайн үгээр сонсох үү тэр одоо ингээд ирэх үн шиг одоо ингээд эсвэл тэр үн шиг ийм болохгүй гэдэг би танд хэлээ. Та өөрөө тэр хүний бий болох чинь та баг. Одоо тэр цаг руу шилжиж байгаа байхгүй юу? Хараа би тэр нэг хин бодоос л хүсдэг байсан биз дээ. Тэгвэл одоо харин та байж та тэр хүний тийм болгоод нэг та болж таажгүй. Яагаад таны дотор өвчнэ гэсэн шүү. Түүнээс бид нэг гэдэг үстэй. А юу гэдэг манай нөхөр итгэдэг үү тэгэхээр тэр одоо сайн хүн болж чадах уу гэж. Өө сайн болох зүйл та харуулж тэр нь сайн болно. Амьдрал өөрчлөгдөж байна. Хэцүү санагдаж байна. Бурхны хүчээр хийх болно. Амен. Амен. Та бидний анхаарал хин дээр явуул гэж нөгөө л нөгөө сахилахгүй хүн дээр л явуул гэсэн. Нөгөө бүтлгүй намайг сонсдог. Гэвч би тэнд нэг зүйлийг үнэхээр хэлмээр санагдсан гэсэн. Юу гэж би одоо ганц ганц үгийг ихчлээтэй байна. Амен. Амен ихчлээтэй ойлгож байна. Би бол өмс гэта атгын махад чанд хийдэж байгаа. Гэвч ихчлээтэй үү? Сонир байгаа. Сонсоод уурлах байх. Гэхдээ нэг юм. Ийм сонирхолтой гэсэн. Уул уурлахгүй л дээ. Чамд энэ уурлах. Гэхдээ би дандаа чанд хэлмээр санагдаад байгаа. Болгүй байх гэхдээ. Одоо дандаа чанд 50-аар ингээ хасаа тавьсан. Яа болтой вэ гэдэг. Хүний юм тэгж хэлэх сайхан юм. Өгөн ихчлээ бац таарч байгаа байхгүй амар сонирхолтой ихчлээ ууз. Гэхдээ эмэгтэйчүүд ганц уханд ороод юм хийх гэдэг бол тийм нэг юм тийм сайн зүйл авт биш ээ. Аимштай хаанчлээ өөрөө дотоод юм их гэж байгаа юм болдгоос. Би тэгдэс замдараа усан царцсан усан гацсан дээр авчи хамлаг санаа усан гацсан ингэ яагаад гэдэг нь зоохгүй гэсэн. Аимштай зүйл. Ирчүүдэ би танд хэлээ. Та эмгтэй хүний гадуур хүнд орж нэг өдөр ажиллах юм бол түүнийг аюулсаа ойлгох юм. Тэгж уурлах юм. Ойлгосон нь юм асахар уурлах юм. Та ойлгох юм байна лээ. Түүс ажиллах байхдаа та хэзээч ойлгохгүйсэн. Тэгв үү би хэлмээр санагдсан байхгүй. Өш ирчүүдэ та нар нэг өдөр ч гэсэн эхнэрээ би юмд явуулаад тэгсэн өөрөө гадуур хүнд орж сайхан дураараа ажиллаад тэгээд ингээд орж ирээд юм сумаа тэгцлээ тавьсан байх. Хүүхдүүд орж ирээд усан усаасаад л үнсдэг. Та баярлах болоо. Юуник таван төрлөөс ойлгодог гэдэг шиг. Тэгэхээр өөрчлөлтүүд хийх ёстой. Тэгэхээр одоо биш бид нар тийм энэ хүнийг өөрчлөхийд бол энэ хүн өөрчлөхгүй, энэ хүн өөрчлөхгүй дээ гэж найд гэж эсвэл энэ хүн миний хаар гарах нэрэл миний хүснээ байх уу? Би нэг зүйл энэ хүн энэ миний хүслийг бол өө таны хүслийг дээр хийж ойлгохгүй юм биш. Яг л тэр нэг хүн тавс нэг хүн. Хүслээд би битгий ойлгох гэж байна. Бурхан энэ тэр хийсэн юм. Бурхан энд ингэж хэлэг болцоод таарчгүй. Би ийм зүйл тачи арестэ та нар би ийм ара би бол сатаныг устгачаад байгаа чи та нар ара юу вэ гэж хэлэг болсон. Тэр зүгээр тайлбар өгсөн. Та нар нэг зүйл сайн ойлгоорой. Яг үүнтэй адилхан. Хүслүүд гэдэг бол арай өөр зүйл. Харин эхлээд өөрөө хэлж байгаа зүйл нөгөө үед ойлгомжтой энэ амжилт нь болж байгаа. Яг үүн шиг Бурхан гэдэг нь одоо өөрчлөс таны өөрчлөс үнсэж чадхад энд явагдах гэдэг. Одоо танад хийх ажлын тухай би танд бас ярих болно гэсэн. Дээд учраас бидний амьдрал дээр сатананы өөрөх нь хийжсэн бүх зүйлүүд газрын гүрлөө устж өвөө болсон. Бид үнэхээр түүний дээр гişилж байгаадаа бид баярламаар байна. Үнэхээр хаалтуд сад урсан. Бид баярламаар байна. Үнэхээр бидний амьдрал дээр байсан тэр үл ойлголтчс Бурханы ойлголтууд тэг ойлгож чадахгүй байсан тэр бүдэг бодлыг нь устж өвөө болсон. Үнэхээр баяр хөөртэй амьдрамаар байна гэсэн. Амен. Тэгвэл бид өнөөдөр би сайн амт байхнаас илүүгээр Бурхны тэр ойлголтыг мэдсэндээ баярлдаг нэгэн энэ газар зогсдог баймаар байна. Амен. Тэгвэл Бурхны сүнс бидний дээр бууж ирэх болтугай гэв. Түүнээс шинэ ирсчээ зовлон
цуглааны нэг хэсэг тэгж их ойлгодог байсан. Тэгэл ямар сонд байгаа цуглаан байгаа. Би зөвчихгүй миний амьдрал гайхуус гэдэг үг байсан шүү. Миний амьдрал гайхуус гэдэг дүн Есүсийн цуглаанд очив. Тэр үе байсан баг. Харин сүнсний тухай яригдчихсэн. Багд өдөр тэр үе даван туулж болж гарч ирэх ёстой байсан батал та. Тэр учраас таны амьдрал дээр байсан ара таны амьдрал дээр өмнөх үед ч байж байсан бүх зүйлийг хараад өчн бүтлгүүд тэр бүх зүйлийг зай зай зүгөө болсон юм. Бурхны хийсэн ажлын улмаас нэг өсөндөө Есүс Христ Бурхны илгээсэн нэгэн энд ирсэн учраас энэ зүйл бий бол дурс. Энд тэгээ таны төлөө өгсөн. Одоо та төсөө үе ирсэн байна. Та өнөө зүгээр мэддэг хүн баймаггүй байна. Эсвэл тэрийг ингээд авдаг хүн баймаггүй байна. Эсвэл оюун санаа дотор байлгаад байдаг хүмүүс баймаггүй байна гэсэн. Нэг үгээр хэлбэл сатан байх газараа байсан бидний дээр нэрд суснараа мөнхийн улсын нээлттэй өдрүүд эхэлсэн юм. Бүр онгорхоо баг. Таны дээр түүний таавар нээлттэй байна гэсэн. Амен. Өс бурхан юмыг таавар юу болж та бодож байна. Бурхан юмыг тааж байгаа та өвднө гэж юу? Үш хараа баянгүүр уух ашгүй зэрсэл байх боломжтой юу? Боломжгүй ч үстэй. Өөж байгаа, өөж өөж байгаагүй энийг гэж байх эсвэл энийж байгаа өөд нэг жоох аль нэгний тосоогоор нэг нь хийг болно доо. Нэг бол өөд нэг бол хийгээ. Зэрэг баймсрал дүүс байхгүй. Яг үүнтэй адилхан баг. Таны амьдрал дээр байсан бүх зүйл дуусгах бол чадсан. Тэнт учраас та байжтэй өөрийнхөө амьдрал дээр байгаа бүх зүйлийг зогсоохот бэлэн болсон баг. Амен. Яг л мөнхөөс нээлттэй байгаа учраас тэр мөнхөөс нээлттэй бизнес нь юу болж өгөх вэ гэж та бодож байна. Тиймээс бүгд хамтдаа нэгэн хүний тухай Стефаны тухай хаанда ярилцмаар байна. Үлс номын дугаар бүлэг. Болоо дугаар. Практик авчих. Үлс Есүс Христ бүхээ дахин амьдлаад дээш өргөсний дараа болж байгаа үйл явцтай байна. Тэгээд ихэд түүний дагалдагч нар нь бүх ажлуудыг хийж үйлчлүүлдэг хийдэг байсан. Түүний дараа болж байгаа зүйл болж байгаа. Энэ томлгооны тухай Бурханаас өгөгдсөн зүйлсийн тухай ярилцж байгаа гэсэн. Тэм учраас 7 та үйлс 6 7 бүлгүүдийг ерөөд мачаад өөр тасаа уншичаараа. Тэгээд би танд энэс зөв хэсэгчлээд явчмаар энэ үйл Шамдрын та өсөн эмгэгцээр байлаач. Тэр үед бүх нутаг даяар сайн мэдээ нэгдэхэд тараасан учраас бүр итгэцтэй тоо нэмэгцээр байлаач. Ямар хүмүүсийн тоо нэмэгцээр байсан бэ гэвэл бурханд итгэдэг хүмүүсийн тоо нэмэгцээр байгаа тухай яригдж байгаа. Тэгэхээр тэр дотоос нэг хүнийг сонгож авчихсан. Тэр нь Стефан байсан. Стефан яг Есүсийг дагаж лагдаж харин түүний дараа би болсон хүмүүс дотоос ирсэн нэг юм гэсэн. Яг сайн мэдээ сонсоод Бурханд итгээд Бурханд дээр ирж байгаа нэг юм гэсэн. Тэгээ түүний хийсэн юм. Энэ яг та бүдүүдтэйг адилхан баг. Яг л бид нар зөв зөв ингээд Есүс Христийн дохой сонсоо аа биш биш гэж дараа нь сонсон дараа нь юу гэсэн уулзалт болсон. Тэгээ би мэдэрсэн. Аа Бурхантай байх бол ари өөр юм байшаа гэж мэдэрсэн баг. Тэгээд Нэгсэн нь бурханд үйлчлэх хүн хэрэгтэй болсон байгаа. Тэгээд шамны үг хэлсэн бол бид нар өөрөөр бурханы үгэнд хаан хандахгүй тул бид нар сүнсээр дүүрэн хүмүүс хэрэгтэй байна. Харин ахан дүүс нүлээ сүнс болон мэрэгөө ухаанаар дүүрэн нэг хүнд бүхий 7 эр гэд сонгож энэ ажил томлёо гэж ажхан ажил томлёо гэж хэлсэн. Түүний нэг Стефан байсан. Тэгээд Стефан бүхий 7 хүнийг тэд сонгож томилж тавьсан байна. Тэгээд тэд нар дараах ажил руу өөрсдөө оруулсан байна. Гэтэл Стефан болон Стефан юугаар төрсөн? Нэгүс болон сүнсээр дүүрсэн тухай гэж байна. Стефан зүгээр л хараа томдогдод тавигдсан нэг зүгээр л нэг оо заа заа би бурхны үйлчлэл тавигдсан гэж зүгээр ингээд мэдээ суугаад байгаа нэг юм биш өөрт таарч байгаа та бодлоо. Тэр томдогдсон. Тэгэхдээ дараа нь юугаар нэгүс болон сүнсээр дүүрэн нэгэн болж хувирсан байна. Нэг өсөндөө амьдрал нь өөрсөлдөж байгаа дормгоор өөрсч энэ зүгээр нэг байгаг болж таарч байгаа. Энэ бурхны сүнсээ бүр дүүрэн нэг юм болж таарсан. Нэг үйлсүүдийг бүр хүлээж авч чадсан нэг юм болж таарсан. Тэгээд түүний үйлчлэл эхэлж байгаа.
Бурхны үйлчлэл ингэж л дестраалтаар ер нь дараатайгаар явсан юм. Яг таны амьдралд яг адилхан та бүтэн сайдын цуглаанд хэлдэг. Би танд хэлээ би бүтэн сайдын цуглаан энэ суудлыг дулаацах гэж бодож байгаа та орондоо дулаахан гэдэгтэй байсан танд аюулгүй дээр юм. Харин та энд ирэхдээ та өглөө биш та баг урд ороод бэлтгэлээ хамтдаг юм. Энэ их үр дүндээ байх юм аа. Та яагаад гэвэл маргааш юу болохыг мэдэрч байна шүү. Та маргааш би хинтээ уулзах гэдгийг мэдэрч байна шүү. Би маргааш хаан юутай уулз, юу болох вэ гэдгийг та бэлтгэл хийж шүү. Хүс ажилт хүмүүс гэдэг үстэй. Тэгвэл оо яад маргааш өглөө ажилттай байх уу яах гэж өглөө нь босоод бодохгүй үгүй шүү дээ. Би маргааш ажилттай байх ёстой, юу хийх ёстой вэ? Юу хэрэгтэй вэ гэдэг бэлдэж явах ажлаа хийдэг үү? Тэгээд та түр бүр цалингаа хөлсөө авдаг биз. Түүч чи ялгаа юу? Тийм учраас би танд хэлье. Та өглөө нь усаа шийдэг болгох бол энийгээ цогсоогоос үүсгэж байна. Харин та бүр 7 хоног биш. За би дараагийн 7-ыг бүцээд би цуглаанд яв. Яв тухай хогт биш. Сүрсээ дүүрэн нэгүс дотор амьдрал тухай тань яриад байна гэсэн. Та зүгээр нэг Иесус итгэдэг зүгээр нэг хүн байх ямар боломжгүй тухай ярьж байна. Та зүгээр л оо би Иесус итгэсэн би Бид хайвч би цайлбардаг, би гуйдаг, оо би цайлж гуугаад л бурхан гайхамшиг шиг байдаг гэж бодож санд явдаг тэр нэг юм та биш байгаас илэрч байна. Үгүй би танд хэлье. Таны үг яриа, таны хэл бүх зүйлийг зэгцэлдэг. Тэр төчрөө Стефан гэдэг хүний амьдрал. Тэр зүгээр л нэгэн сонгогдсон нэгэн байс. Тэрээс сонгогдсон нэгэн дундаас түүнийг сонгосон. Гэтэ тэр танигдчихсэн. Тэр мартгүй тэр яг лотоо шиг аливаа би хийчихв гэдэг нэг юм байсан байна. Их харагдсан. Аа за энэ юу нэ дуулуутай дараа нэг юм байна ш. Энэ яг зүв сэтгэлдээ зүв нэг юм байна ш. Бид тэр гимийн тухай ярьдгүй бас зөвхөн зөвтгөлийн тухай нэг ярихад би тэнд нэг юм зүйл өмнө хэлмээр яана гэсэн. Тэр нь юу вэ? Хараа буруудах зүтгрээс ирдэг гэж хэлээд байхад хараа хий таны буруудах юм гэж. Хараа бурхан таны зүг болох тарьсан. Зөвтгөж бурхан таны тарьсан. Хараа тийм учраас та бурхны зөвдсөн зүйлийг өөр хэн уутгах юм гэж яагаад амьд сурдсан бол би тэг солигдсон баг. Солигдсон учраас зөвдгөлтэй итгэлтэй бол цаашаа өөрчлөсөн гэсэн. Тийм бол бурхан таны зөвдөд тавьсан багхгүй. Чи бол миний хаа гэж тавьж авдаг тухай ярих болно гэсэн. Тийм бас Стефан яасан байг бол энэ гараад ирэх зэрэг энэ цаг болчихсон яасан. Тэр бурхны тухай ярьж хэлсэн баг. Тэр нэгүслэр болон сүнсээр дүүрэн байсан 8 дугаар үлдээ гайхамшиг болон тэмдгүүд арт болны дотор үйлцээ байлаа гэж баг. Тэр өөрөө зүгээр бурхан үйлчлэжсэн. Харин түүний дараа тэр яасан бэ? Зүгээр хүмүүс сайн мэдээ тараагаад тэгээд хүмүүс юу хэлсэн бэ? Бүр ингээд үйлчлээ хэлсэн. Зүгээр залбираад хэлсэн. Өөрсдөө гарчсан. Та байсаа нөхөртөө эсвэл эхлэлдээ та байсаа ингэж хэлсэн баг. Чиний ажил яаж вэ? Ажлын сонсоод буруу байна, зүг байна. Энэ юуны ажил биш байх, бухны ажил гэсэн энэ тэрний ажил гэж ядан тайгаас илүүгээр таны хийх зүйлийн тухай ярьж байна. Тэр бурханаас залбирч асуугаад дамжуулж хэлсэн. Тэр учраас бурханаас асуугаад дамжуулах юм өөрчлөж байгаа. Бид тэр юм төлрөө шийдмээр байгаа. Тэгээд адиг болгон тэр нэг амар ариун таа одоо юм амар нэг ингээд бүр нэг цав цагаан нэг хажуу талд бүр хил бүртгэв бас нэг чиргээд ч байгаа юм шиг эсвэл тасдаж хаяа тус усын га замаар явах гээд ч байгаа шиг амьдралыг таа зогсоо. Энэ таны оюун бодол дотч юм байна. Сүсэл чи өөр зүйл хийдэг. Энэ хот өөр зүйл яригдаж байна. Ягаад гэвэл та бол хүн хайр өөц бас хүн шттээ. Тэр тус баярлах юм байна, гонёх юм байна, хэцүү асуудал зөндөө байна. Харин тэр гүнлүү хин орч чаддгийг таа л орч чадна. Өөр хин ч биш. Тэр хүн өөрийнхөө нууц зүйлүүдийг бурхантай ярин дараа нь тавтай өөр хин ч биш. Тэр нэг та болоод өрүүлгээл энэ зүйл бий болчихно. Тэгээс одоо бид нар ихэнх нөхрүүдийн сайн муу тухай эсвэл аврал гаргахгүй тухай ярьдгүй үнэн шалтгаан нэг юм.
тэр аврагч өстө таны болмоос. Бид нар тэр нэг чи аврагдсан чиний улмаас нөхрийн улмаас эхнэн аврагд нэхнэн аврагдсан өдөр гэдэг ишилтэй чи тэгээд дэмий нэрэнсэн гоо. Би аврагдсан чи тэгж аа нэг аврагд байлгүй гэж бодоо тий. Тэгээд номлол тахиад байсан гоо. Харин ажиллагаа нэнд явагдаж байгаа. Таны хийсэн үйлдэлийн улмаас тэр таны хийж байгаа хахын улмаас таны хийж байгаа бүх зүйлч улмаас тэр танд хамт байгаа нэг тэр хараа тэр аврагдах юм байна. Тийм учраас би танд одоо би хайрлах юм аа биш намайг хайрлах нэг хүмүүс намайг дагаж явна гэж хэлсэн шалтгаан тийм юм байна. Би тэрний нэг зүйл сэрчээд бодчихдоо би дараа нь хөөлсөн баг. Хөөе би амьдралдаа хайн байж болохгүй юм байна. Би амьдралдаа хийс болохгүй юм байна. Би амьдралдаа зүгээр л нэг тэгэн болж болохгүй байна. Бүтэн үтхгүй гэж явж болохгүй юм байна. Яагаад гэвэл би хайртай, намайг хайрдаг бүх хүмүүс амтлах юм байна. Би ойлсон. Харин би хайрдаг юмудаа аврагдаж, хайрдаг юмнуудыг амьдрах гэж үзсэн баг. Харин бүгд хоосон биш. Бүгд намайг хаяад явчихсан гэсэн үг. Миний хайрлах гэсэн үг тэхүү. Яагаад гэвэл миний хүссэн төгсөн өрхгүй учраас би бүгдийг хаях юм гэж байна. Бүгд хилцүү. Тэгвэл би таныг испан шиг өөрчлөлтөөс гэж үнэхээр хүсэж байна. Тэр ажлуудыг хийс мэдээ дайсан нь орж ирсэн мэдээж түүний эсрэг гарч ирсэн тэр үнэхээр хэцүү байдалд орж ирсэн гэхдээ тэр их сүр цосож үнэхээр чадахгүй байсан гэж байгаа байхгүй яагаад гэвэл тэмдэг хүмүүс маргадж ихэлсэн оо юм Есүс юу вэ юу яриад байгаа юм бэ юм боочлоо юм хааны тухай мэдээж хаанчлын тухай ярьсан шүү юу хаанч юу ихчлэр вэ оо энэ ч бол алчгийн маягт гэр бүлийн хооронд салгаад бүдлүүлээд зүгээр гац харин түүний зогсох ямар зүй байгаа юм гэж түүний сүрс болон мэрэгүү ухаанаар яаж байснаа нэг сүр чадсангүй гэж тэр зүгээр өөрөөр яриаг баг тэр зүгээр өөрийнхөө мэддэг шүүлтгийг тавиаггүй тэр өөрийнхөө мэддэг хяналтыг тавьж оролдоогүй тэр юугаараас сүнсээр үгсцэн мэрэгүү ухаанаар ярьжээсээ очиж түүний эсрэг зогсож чадсан юу ч байсангүй болж тэгвэл би танд хэлье та яа өөрчлөхгүй бол та өөрөө ярьж эхлэх болно. Та өөрөө л байгаад байгаа. Та өөрөө юм шийдвэрлэл. Та өөрийнхөө юм яриад, та өөрийнхөө хийхсэн зүйлээ өөрийнхөө зүйлийг тулгаад өөрөө нь шүүд, өөрөө нь мэдрэл, өөрийнхөө мэдрэмжээр амьдрах гэж оролдох болно гэсэн. Дээд зүйл хоосон байна. Юу ч бол. Яагаад гэвэл энд арай өөр зүйл ярьж байгаа. Энэ Есүс Христийг үхээ дахин амьсны дараагаар болж байгаа үйл явдлууд. Бүр бурхан өөрийнхөө ариун сүнсийг илгээсэн байгаа. Тэр үү. Ариун сүнс идэхэд ирэх хийж байгаа ажлын нэг юм гэсэн. Үшин өөрийгөө гоч болох байсан мэт. Эсвэл энэ зүгээр байж болох байсан нэгэн байсан мэт. Яг тантай тэр сүмийн нэг хэсэг байсан мэт таарч. Яг л бол элчлэл номлож байгаа хүмүүс элчлэл дундаас хинэг нэг тамилоо гэж. Тэгэхээр сүм дэвжсэн нэг юм болж таарч байгаа. Сүмийн гişүн болж таарч. Тэгэхээр сүмийн гişүн хийж байгаа ажиллаар зүгээр л ажиллана. Зүгээр хийж байгаа зүйлс нь ертөнцийн орон гол үндэстэн орон гол гэж байна. Гэтэл та бодлоо би хідүүлээ. Би 3 удаа номлож ирсэн нэрс. Тийм ээ, тэр 3 удаа юу хийж байгаа би сайн мэдэхгүй. Гэтэл бурхны сайн цагаар хийдэг юм үнээр түүний харах байгаа гэж би итгэлтэй байсан чинь. Өнөөдөр та нас хүн нэг бүр гараад оцсон газар бүртээ эзэн байгаад эзлэх үзэлтэй. Юу болох вэ? Ямар уур амьсгал, ямар сүнсний ертөнцийн юу болох нь вэ? Юу хүсэн цаг үерх болно гэсэн. Амен. Юм бүр орнгоор ирэхэд хүмүүс бүр тайван дотор юм уу шийдэж чадах болно гэсэн. Өөрсдөө амьдралууд дээр өөрчлөлт хийх болно гэсэн. Би өвнөг уншиж байхдаа бас бурхнаас асууж сургалж байхдаа үнэхээр би танарт хуваалцахыг хүссэн баг. Тэгээд Стефан зүгээр л нэг бурхны мэддэг нэгэн байв. Тэр маш мэддэгтэй байсан учраас тэр өөрийг нь аваадсан одоо персечүүдийн бунд зогсоод өөрийнхөө итгэл үнэмшийг хөнгөлж байгаа гэж ярьж байгаа. Бүр түүхийн Израилийн бүхний эхнээс өнөөдөр юу болсон нь ярьж чадсан. Хараа бид бурхны танд мэдчихээд ийм зүйл хийж чаддаг. Өс бид нар бурхны танд мэдээг бол юу ярих юм бэ? Юу гэдэггүй. Есүс өгсөн дахиад амьдсан.
Тэр Израиль байсан, түүгэн аг юм бол тэр тийм байсан гэдэг. Тэрнээс гитэр чадахгүй шүү. Нэгс мэдгээр гитэр чадхаар болчихоо. Би бид ийм хүн байх ёсгүй шүү. Баймгүй байнас. Тэгээд тэр түүхийг хуваалц. Тэгээд эцэн цаг дээр ирж байгаа. Тэгээд би тань юу хэлэхсэн бэ? Бурханаар өдөртүүлдэг. Тэгээд Бурхан дотор өөрийнхөө амьдралыг өгч чадсан. Тэгээд үнэхээр Бурханы сүнсээр дүүрэн байгаа нэг хийдэг ажил юм. Төгсгөл ирж байгаа ч гэсэн тэр ярьж байгаа зүйлс өөр байсан. Тэр үнэхээр өөрийнхөө ариун сүнс дотор сүнс дотор зүйлсүүдийг хасан зүйлсээ тэр хуваалцсан. Тэгээд сүнс дотор байдаг зүйлс хуваалцсан. Хүмүүс их хийдэг ямар нэгэн арга барилын тухай яриаг өгөх юм чи. Хүмүүс юу юу хийчихсэн тухай ч юм эсвэл огт ярилцаагүй байна. Тэр учраас 7-р бүлийн эцэслүү очиж зүгээр 54-р бүлэг байгаа. Үүнийг сонссон тэдний хорцол буцалж шүдэ хавирч байлаа гэж. Энэ юу ярьсан? Эгөө сонирхолтой байна. Сонсчихсон хүмүүс нь бүр хуурд уцаар зүгээр байж чадхгүй бол юу ярьсан бэ? Энэ сүсгэл зүйл үтгэл ярьсан. Нэг өсөндөө хүмүүс үнэн зүйлүүдийг ярьж гисэн. Өөр юу ч биш. Тэд учраас харин ариун сүнсээр дүүрсэн тэнгэр өөд шилжсэн Бурхны сууж буй алдар болон Бурхны баруун гарт зогсож буй Есүсийг хараад гэж байна. Өөр бид нар энд төвшинлүү тавигдсан хүмүүс юм. Гэвч та бид нар яг энэ амьдралыг хааж байгаа. Та байжтай өөрийнхөө амьдралын эргэн тойронд байгаа зүйлсийг биш харин Бурхны одоо хаан ширэндээ залгарсан байгаа нэгний хайлуу зогсож байгаа Есүсийг хараад түүнд нь хаагч нэг юм болж амьдрахаар тавигдсан нэг бол та байна. Амен. Та өөрийгөө битгий бол гэсэн өөрийгөө битгий чамлаа гэсэн. Тэгм учраас маш тодорхой тэр өөд хаашаа хасан тэр ингэж хүмүүс рүү хацсан та нар бол тийм байсан гэгээ болохгүй хацсан. Тэр ярьжсэн зүйлсээс шууд өөрийнхөө итгэдэг өөрийнхөө найдсан зүйлсээ хараад тэр хацгаа зүйлсээ хүмүүст ярьж байгаа. Бидний амьдрал ингэж өөрчлөгдөх тухай ярь. Сүүс бид нар өөрсдөө амьдралын хэм маягуудыг те ариун сүнсний 7 одоо гайхамшиг гэл Галат номын 5:22 би тэрхэстэй мөн ч номолч л удаас. Тэгэл хүмүүс тэр донд байхгүй байна гэдэг ялц тавьж байгаа бүр. Би бол нэг удаа бүр ийм номлол номолж ирсэн шүү дээ. Нэг удаа би санц тэр ямар номол байсан бэ? Тэнц тэнцэхгүй тухай. Бид дээрээс хэн тэнц хэн тэнцэхгүй байсан. Бид дээр тэнцүүний тухай ярьж ирсэн тухай би нэг удаа номолж ирсэн. Тэгээд түр дараа нэг удаа надад гарсан. Гэхдээ та ямар аймар ярьд юм бэ? Тэр талын үнэн бол үнэн болоод ярьдсан баг. Бас хотлоо зүгээр ярих нь хэцүү байхгүй. Харин бид түнд хэлсэн. Өө чи юу яа? Өөрийнхөө бодож байгаа зүйлийг өөрчлөө гэж. Чи надаас айх биш. Таны яхаар айхгүй, та надаас айх биш. Харин Бурханаас эмэгтэй тухай ярьсан. Түүш таны таа байж та таны амьдралын хардаг зүйл, таны анхаарах зүйлс, таны хаан байх тухай би танд үнэхээр ойлгоос өгч байгаа. Бурхан энийг энэ нэг айхтар эн дээр ингээгүй болсон. Тэр хүний хийсэн одоо ажлын нь амжилт ялтай байсан учраас Бурхан ийм зүйлийг өгөө гэж энэ дээрээс авах байхгүй. Тэр Бурхан төлөө тийм тэмцүүлүүдийг хийсэн учраас энэ таалагдсан дээр юу хийсэн тохиолж авах байхгүй. Энд бол зүгээр ариун сүнсний ажил хийгдэж байгаа тухай ярьж байгаа. Тэрээс энэ нь таны дээр өгөгдөж танд өгөгдсөн зүйлс үү. Бурханаас төс тиймээс тэнгэр нээгдэх болно. Бурханы баруун гартаа зогсож буу. Есүс Христ би хаач байна гэж тэр хэлсэн. Тэр хат байгаа зүйлээр ярьсан юм аа. Харин та юу харж байна? Та намайг харж байгаа зүгээр. Гэхдээ таны сүнсний нүд өөр зүйлийг харцаа гэсэн. Амен. Тийм учраас би танд хэлье. Та асуудлыг харахтаа нуур зүгээр би ялах болно гэж хармаар байна гэсэн. Бас ялангуяа миний бид орж явж байгаа өвчин хит зүсэл Я тусад ди. Эсэргүүц тусад. Хэрв та мэдхгүй бол та үгүй юм ши. Та Библийг уншдаг бол яа тусах аргагүй гэж маш сайн зарлагдсан. Бити эвлэрэ гэж хэлээд байгаа. Одоо сүүлийн хүмүүс
өөр үхий авахулж тэгээ шалтгааны өөр бүхнийг мэдчихэв. Сэтгэл юм чи бүхнийг мэдэн шээ. Бас таны хэдэн үлд төр байсан. Үгүй энэ ч бүр араа. Бурхан дэлхийг бүтээж байгаа тэр хүрт байсан байх ёстой. Тэгээ тэр үед байсан чи үл төөх хэдэн үеэр чи мэдлгүй яах гэдэг. Харин би тань хэлээ. Төвд итгэхээс илүүгээр Бурхан таны тань юу хийсэн гэдэг цаглуу шилжсэн юм аа. Тиймээс түүний бүхэл рүү дуудаж байгаа. Тэгээд тэр үнэхээр тэд нар бүр бухимдаа бүр 57 дээр хайрлаа гэтэл тэр чангаар ойрлоод чихээ өвлцөөж түүн рүү зэрэг ухсгийж дайрчж байгаа. Юугаа бүгэлсэн гэж вэ? Чихээ бүгэлсэн гэж. Тэр бүр чангаар ойрлцоо гэж оо сонсморгүй сонсмор гэдэгтэйч яг айлхан гэсэн. Өөрийнхөө дургүй зүйл би сонсмор би мэдмээргүй байна гэж. Харин сүнс бол өөр зүйл өсч байгаа. Сүнсээр амьдлгүй хүмүүсийн хувьд энэ бол батрын шиг болж таарч. Тиймээс тэр түүний хотоос чиц гаргаад төрөлд чулуу шидэж гэж чулуу шидэж түүнийг асан тухай ярьж байгаа. Энэ маш тодорхой юм. Харин Испани юу гэж хэлсэн гэжтэй. Эзнийг дууд. Эзэн. Эзэн Есүс сүнсийн хүлээн аваарай. Айгуу дараалтаа явж байгаа үз. Тэр ихлээд одоо яг юу болж байгааг мэдэрч байгаа байх. За энэ махан би зүүн дууслаа да. За ер нь би яг одоо яг өгч чана гэдэг мэдэрч байгаа байх. Тэгээд тэр миний амьдрал хаан байгаа гэдгийг мэдэрч даатан бидний амьдрал би ийм амьдралыг мэддэг баймар байна. Бидний амьдралд ямар нэгэн асуудал босчихж байхад бид асуудал ямар нэгэн зүйлийг яаж амжлахгүй гэж бодлоос илүүгээр та ами айн хаан тасардаг тухай бид мэддэг баймар байна. Тэр энэ ч маш тодорхой ярьж байгаа. Оо тийм ээ миний сүнсийг та аваарай гэж. Эцэм Есүс та миний сүнсийг аваарай. Дараалж нь явж байгаа. Харин түүнийхээ дараагаар тэр бос өгөөсөө л залхивсан. Тэгээд тэр өвдөс өвдөн чанга дугаар хийжээ. Энэ нүглийн төлөө тэрний шигэл буу оноо болч хэмээ хашгирав. Ийг хүн хэлээ тэр бас уус. Мартуу би таныг зүгээр жирийн нэг эс итгэдэг хүний амьдралын хэсэг ярьж байна. Энд ихтэй танд өгсөн зүйл. Энэ анханасаа бурхан танд өгсөн зүйл. Энэ таны дотор байгаа зүйл. Энэ тэгээд юу ч хийсэн нэг тэр хүмүүс мэдээж оролцож хашгар түүнийг бүр тэр өөрөө хүүч гараад намайг чулууд гэгээ болж шаарч байгаа юм шигтэй. Түүнийг бүр хашгирч очингуудаа чихээ бүлээ амын тагилж байгаа. Тэгээд дараагаа бүгдэр хүлээ хотоос гаргаад ирж байгаа. Тэгээд нэг суурин байсан байсаар хотоос гарнгуудаа түүнлөө чулуу шидэж бүгдэр алцгаа болж байгаа. Тэгэхээр нэлээ үйл явдал болж байгаа. Тэгээд тэр чинь чангаа хэнтэй явахгүй гэж зүтгэх нь уурсаж байгаа. Тэр бүх зүйл. Тэгээд тэр хүн өөрийнхөө байр суурийг хизээж алдааг нэгсэнд өөрөө хинбигт хизэж алтаагүй. Тэр нөхцөл байдал дотор тэр хүнд байсан ч тэр өөрөө амиг алах гэж байна гэдгийг мэдчихсэн ч миний яг хаана очиж хайшаа явах уу юу хийж байгаа гэдгийг мэдчихсэн юм аа. Тийм учраас та өнөөдөр өөрөө амьдрал дээр хин болоод хаан тавьчихсан гэдгийг мэдтгээр байгаа цаг тоо шилжсэн юм. Энэ үнэн юм. Үнэхээр бид нэг олон удаа би танд эс хийсэн тухай ч юм эсвэл би бурхан эцгийн тухай ярихад би танд нэг таймшгүй би чадах болно гэсэн. Эсвэл би зүгээр өөрийн зацлууд дотор таныг урамшуулсан үгээр тэрийг дараагийн амжилт чинь би томхолж хэлж чадах болно гэсэн. Гэхдээ энэ зүйлээс илүүгээр таны дотор зүрхэн дотор бурханы анхааралж байгаа зүйлүүд таныг хайггүй хандасаар хүсэж байна. Бурхан үргэлж таныг дуудаж тэр түүнтэй тантай ярихтаа хүшээ яагаад байгаа юм бэ? Хүшээ болохгүй байгаа юм уу? Яна би энэ чинь чадахгүй байна гэж хизээч ятгуу тухай ярьж байна гэсэн. Тэр байх тасраа хийх ёстой ажлаа тэр хийдэг. Амен. Тэр бол цагаан гал болохгүй учраас. Амен. Та зэрэг тийм баг. Та түүнээс бүтээгт би болсон юм. Та төрөн гарч байгаа юм шүү дээ. Эцгээрээ төрөн гарч байгаа юм. Амен. Та түүнээс илүү байхгүй гэж юу? Энэс илүү байж чадахгүй гэж юу? Илүү зөвсөдгийг би таны хараасан.
бид бурханыг харах үед бурханыг таних үед энэ зүйл болдог. Түүнээс бид хүнээр яваад байвал ерөөсөө энэ зүйлийг харах ямар ч боломжгүй. Анхны чулуудлаар яаж амиа авах вэ гэж бодох юм. За би ер нь буруу нэгээд байгаа юм даа. Энэ хүмүүс ер нь алхан дээр гэж бодох болно. Юу надад ямар хэцүү байлаа яанаа энэ зодон бэрхшээл бурхан та надад зөвшөөрс. Аа яагаад зөвшөөрс юм бэ гэж түн лөө орлох хэрэг гарах болно гэсэн. Бид орломооргүй байна. Бурхан танд байнгын юу зөвшөөр өгөх. Яг л та даван дуу чадах учраас энд тань өнөөдөр өгцсөн юм аа. Амен. Тэг учраас зосоолч та байхгүй. Тэг учраас эргэн тойронд болж байгаа бүх зүйлийг та зогсоно. Тэг учраас тань ямар нэгэн хүмүүсийн ярьдаг өвчин зовлон иргэшээ таны эргэн тойронд болж байгаа зүйлсийг та шууд зогсоож чадах нь зүгээр идэх болно гэж хэл. Ямар сайхан зогсох болно гэж бодож байна. Нөгөө их туу юм дэжгүй сайн байна. Эндгээс гарсан хүүхдтэй газар амьдарч байгаа. Түүн зөв асууж анхаарал хэрэгтэй байна. Өрхөнд асууж анхаарал хэрэгтэй байна. Түүн зөвөр л одоо асууж анхаарал өөр юм ч хэрэггүйс. Түүний би сайн эдгэрсэн зөвөр сулдсан байна. Харин хүүхдүүдэн дээр нөхөрчс ойлгсан байна. Нөхөр ирсэн байна. Түүн тусалж байгаа. Түүн тоол хийж байгаа. Тэр идчихэж байгаа. Юу нэг шиг байх юм шиг. Амен. Илүү юу хэрэгтэй юм хүн? Өөрийнх нь хайрчсан насаар нь халамжсан нөхөр нэрэд өөртөө хоол унд өөрийн дөрмжөд зогчсон зодчсон нэг ирээд өөртөө хоол унд хэлэхэд зайл одоо чи зайл гэж хэлэх үгүй шүү дээ. Баяртайгаа хүлээж авах болмоор. Бурхан ийм цагт илтгсэн юм аа бидэнд. Тэгэхээр юу үсгийн цаг ирсэн. Тэм учраас ааш. Сайшлос. Илүү чаашаа бид өнөхөр явмаар байна. Тиймээс бидний дунд болж байгаа үйл явдлууд юу гэсэн юм байна вэ? Тийм учраас би та нарт юу хэлсэн бэ? Бид ийм хүмүүс Бурханы дуудагдсан сонгогдсон хүмүүс нийлээд юм хийхэд юу болох тухай би таньд ятгар. Түүнээс Бурхан хараа хурцлсан нэг хүний төлөө амьдралын төлөө юм хийдэг юм аа. Ушаа. Бид л хийж байгаа. Бурхан миний төлөө юу хийх вэ? Намайг яах вэ? Үгүй үгүй. Хараа Бурхан. Хараа улс үндэстэн гэж. Бүр ястан гэж. Том хүрээ бац. Халах гэдэг чинь халах үндэстэн ястны тухай гэж. Бурхан тантай ярихдаа тийм зүйлсэн тухай ярьдаг болохоос ч зүгээр л өнөөдөр чиний тухай, таны тухай, яамаар тухай ч хинцэж ярилцахгүй гэсэн. Тэг учраас бурхан том зүйлүүдийг бидний амьдрал руу ярих болно гэсэн. Миний амьдрал бүхшээ миний номлог бүр бид фестивалийн тухай хэр ямар байсан. Би олон бурханы хүмүүсийн тухай сонсч байсан. Би тэгээ яг түүхүүдийн тухай ярихдаа юу зэмлэлдэг байсан бэ гэвэл хүмүүс заримдаа яг тэр чинь бурхны хүн байсан шээ би бол биш гэж бодчихгүй дээ гэж боддог баг. Харин тэгвэл энэ боддог энэ зүйл дуусгал болсон гэдэг би тань өнөөдөр хэлмээр байна гэсэн. Хин ч хэзээ тэгэлтэй бодоос. Хин ч тэр өөрийгөө сул дорой байна гэж бүү бодоос өгсөч. Өөрийгөө чадахгүй мэдхгүй гэж хизээд битгий бодоос өгсөч. Би бүтлгүй би бол яагаад чадхааргүй битгий бодоос өгсөж байна гэсэн. Яагаад бол та бурхан дотор бүгдийг хийж чадах болно гэсэн. Яг бол та бүхэн итгэдэг учраас дагын зоног тайвал илүүгээ танд бэ тайлбарч хэрэг үү хичээг болно гэсэн. Тийм учраас бидний амьдралын ном бичээстэй дэлгэстэй байна. Амен. Үнэхээр бурхан миний амьдралаар ном бичээстэйгээр байна. Түүхүүргээр үнжин. Хүрсийнхаар үнжин. Миний амьдрал мөнхөд үргэлжлэх болно. Амен. Та бүхэн хамтдаа мөнхөд үргэлжлэх та итгэлтэй байх. Үгүй ээ. Стефан хизээ нас уусан та мэдхүү. Үгүй үний амьдрал өнөөдрийг хүртэл үргэлжлэж байна. Бичгдсэн түүх нь өнөөдрийг хүртэл дамжин явж байгаа амьдрал нь юу нэг биш гэж юу? Юу үнтэй адилхан таны амьдрал шатлын баг. Таны амьдралсан амьдралыг чинь Бурханаар бичигдсэн тэр зүйл дуусах өдөр хүртэл
хүчлэн үргэлжлэх болно. Нэг асуудал төрсгөлэг болчих. Тэмцээс та өөр хамгийн яг үчээс өвчсөж. Юусын өдрүүд ирсэн. Тэд өчрөөс хизээч өөрийгөө чамлаж, хизээч өөрийгөө үүсгэдэг байгаасаа. Бурханы эрх мэдэл, Бурханы өөрийн хүүд өгчөөсөн бүх зүйл танд өгчсөн байна. Та шийдвэр шийдвэрж байгаа. Есүс Христ байсан бүх зүйл таны болсон. Бүх дамжин тань шийдэгдэж ирсэн байна. Та өөртөө хүлээж авсан. Тэр таны дотор байна. Тэр эрхчлөө, тэр амар тайван, тэр одоо юр бусын эрх мэдэл тэр бүх зүйл танд өгчсөн. Харин та ашиглах цаг иржээ. Амен. Хэрэв та өөрөө ашиглаж чадахгүй бол эргэн тойрон ашиглаж байгаа нэгнүүдийг та хараасаа гэж хэлж байна. Тэмч учраас харанхуй бүх ажлуудыг та нураа болноос. Бид нар баяж та он гараад орон нутгуудаа бид илгээлтээр явах болноос. Тэгэхээр илгээлтээр явах бид юу хийдэг гэж өмнө нь бид нар илгээлтээр очиод хин авралын зар гараад хинийг сайн мэдээгээ бодоод Есүсдэр очиод аврахгүй гэж зүтгэдэг байсан. Харин одоо бид сүнсний хүндэтгэл загж байна. Амен. Ус татхийн зүр тэгдэг газар очих юм. Амен. Та өөстө тэр орон нутгад очиж зогсоход тэр орон нутгийн байдлыг харахад дуу зүрх болно. Бүр үгүй байх болно. Тэр хүмүүс маргааш цуглаад ирчихэд өнөөдөр ямар гоё өдөр вэ гэж хэлэх нь та хараарай. Яагаад гэж хэлж байгаа? Тэдний дээрээс харахад нурс учраас та тэр газар ирсэн учраас. Амен. Ус та үнийг зөв дуудагдаж та бэлтгэж та очиж байгаа юм байна. Түүнээс би зүгээр нэг яна бурхан мэнэ энийг дөрчиг ингээд өгөрө тэгээд өгөрө энийг намжилтын тэгээд өгөрө ингээд өгөрө гэж бид гуйлсан царай зогсдог нэг бол та мэдрэв биш үү? Бид тэс нэгийг авччихсан нэг үү? Тэр учраас илгээлт өгч бид тийм зүйлүүдийг хийх бол би зүгээр нураа хатна. Бид тэгээд өмнө нь тэгдөөс та маш өндөрт газар гараад залбираа зарахгүйтэй одоо бидлэг авах юм бол дандаа тийм зүйл түүхэл авдаг байхгүй. Өндөрлөг зүйлтэй бурхан оршин байгаад байгаа юм шиг. Хамгийн өндөр гэдэг би танд хэлье. Бурхан таны өндөр зүйлтэй тавьсан гэдэгт итгэх хэрэгтэй байна гэсэн. Түүнээс өөрийгөө өндөртэй байгаа мэдхгүйгээр та ямар ч өндөр зүйлээ өндөр юм хараад юу болох юм? Юу ч болохгүй байхгүй. Юу ч болохгүй. Юу ч өрнөхгүй тэмтэлчээ. Харин танаас бол нэмэг дараад очиж магадгүй шээ. Яг баян үлгийн түүх гарсан шээ. Баян үлгийн итгэдэг байсан хэсгүүд хүмүүсийн нэрсийг хотын цуглаан дээр зарсан учраас тэр гэр бүл найштай зүйл болсон. Тийм бүдүүлэг зүйл хийж байна. Нэг миний хат төлөө тийм гашуун зүйл болоод хийжсэн түүх байдаг шээ. Харин би хотын сүмийг бэлтгэж байгаа та бүхэн зүгээр яна илгээлтэнд яваа гоё байна гэсэн үг үү? Бид тэр Бурхан тэнд ажиллаж байгаа сүс нурж унж байгааг бид харах тэр зүйлийг тэр хүмүүст танилж өгөх тэр ажлыг хийх тул бид тийш явах юм байна. Амен. Юусын цаг бишгэлч үү? Амен. Энэ бол юусын цаг байх болноос Бурхан бидэнд бэлдсэн. Тэр зүйлээс танд дайсан гэж байхгүй шүү. Танд ямар нэгэн сул дорой зүйл байх. Яг л бүх зүйл таны доор байгаа юм. Та дэлсэлсэн, та дээр нь гарч чадсан. Тэр зүйлээс таны дээр мөнхийн ус нээлттэй байна. Таны дээр түүний хаанцлаг нээлттэй байна. Таны дээр мөнхийн эцэг Есүс Христ ариун сүнсээ хаан таны дээр байна гэсэн. Амен. Оо юу ч би дээр байхгүй. Амен. Оо юу ч намайг өдөртдөггүй. Мөнхийн усаар би өдөртдөг. Мөнхийн усаас хилцсэн зүйл би энэ гадарт буулаад нэг юм болов та мэдээ. Стефан тийм зүйл тэгвэл Есүс Христ итгэл зүгээр хартаа бодло. Зүгээр нь итгэж байгаа зүгээр л нэг хогш удаад эсвэл зүгээр л амьдлаа яандаа яах вэ? Би одоо амьд надад өнөөдөр юу байна? Юу ч аль би юу энэ хорвоод газар төс гэж хуутал бүрэгдэлтэй явсан гэж бодож байна. Үгүй би таны тийм бүх зүйл чинь дуусгар болсон гэж итгэлтэй байна. Хэрв та дуусгах чадах юм бол та Бурханаас өгсөн шин зүйлүүдийг яг үгүй хаах чадах болно гэсэн. Бурханаас өгч байгаа юу өсөн зүйлүүдийг та авч чадах болно. Түүнээс бид зүгээр л өнөөдөр харж байгаа зүйлс өнөөдөр болж байгаа зүгээр л хинбэ. Одоо би чи юу төгслөө харах юм бол та юу хийж чадах? Та юу сураач чадахгүй, та юу ч босгож чадахгүй, та юу ч өөрчлөж чадахгүй, та зүгээр л тулах болно. Харин бурхан тань юу ингэсэн юм?
Урдчин юм хаан байгаа тэр тул нь гэтээ чи юу агаар яаж болох юу намайг дууцах би ирээд бороо гэж хэлсэн. Тэр чи хууч юм яах. Хууч нэрээ бухан тэр зүйл хийсэн. Харин шингэрээ морах зүйлийг таны дотор тэр хийж гисэн. Амен. Та нураагүй. Та ийч бол олон та нураа гараа зааяв. Амен. Та эвдэр хэрэг та нураа чадахгүй байгаад би яаж нураагаа сайн мэдэхгүй байх үгүй та Библийг унш. Бурхны нурааж байгаа хүмүүсийг та хар. Бурхан томдрогдоод тавьчихсан хүмүүс юу хийж байгааг та унш. Та тэрийг мэд тэгэл аваад та өөрийнхөө ажлыг хий. Амен. Яагаад гэвэл Бурхан энэ зүйлийг л танаас хүсэж байгаа. Өөр Бурхан бидээс юу хүсэв? Би бол баяртай байна. Үнэхээр Бурхан миний залбирал хариулахаас илүүгээр Бурхан өөрөө ажиллаа хийж байгаа би таньж байгаадаа баярламаар байна. Бурханы өнөөдөр миний амьдрал дээр хийж өгсөн зүйл өгсөн зүйлүүдийг хараад тийм ээ та сайн Бурхан гэж хэлэхээс илүүгээр бас та ерөөсөн ерөөдөг гэж хэлэхээс түүний ерөөлөөс илүүгээр бид түүний ажлыг таньж өөрөө таньж байна. Бас түүний хаан гэдэг бол үнэхээр юу гэсэн ажил байх болно гэсэн. Халлелуя. Амен. Үнэхээр Бурханы ажлыг хийж дуусгах болно. Тэд учраас энэ хэсэг бүлэг хүмүүстээр би болж байсан зөвсөл нэгдэж чадсан хүмүүстээр би болдог зөвсөл ахгүй. Гур холбогдсон хүмүүстээр би болдог зөвсөл. Тэмцээс өнөөдөр амьдрал дээр би өөрийгөө олоод өөртөө байгаа нэгнийгээ холбоод авчвал таны амьдрал таны гэр бүл дээр бууж ирэх ажлуудын тухай ярьж байна. Гэвч та өөрийгөө хамт амьдарч байгаа нэг нэг та өөртөө цуг байгаа нэг нэг эргэн тойронд байгаа нэг нэг та яаж хаадаг вэ? Энэ үндэрэл хаадаг баг. Тэгээд чихээрээ сонсдог. Тэгэхээр юу болдог гэж юм да? Бүр ойлгомор чарламар сонсомор үзүүлэл болдог тухай ярьж байгаа. Та нүдэрээ хараа чихээрээ юу сонсоод байгаа ийм зүйл тодох болно гэсэн. Харин би нүдэрээ хараа чихээрээ сонсдог хүмүүс биш. Би сүнсээр хад сүнсээр амьддаг хүмүүс. Бурханаас өгсөн зүйл юм даа. Хөлтэй зэрэг. Халлелуя Иесус. Халлелуя. Исуухтан бүгд хайр хэлэл залбирая. Халлелуя. Халлелуя тийм ариусс. Бид өнөөдөр энэ газар талын өмнө зогсоод бид залбирах хүсэж байна. Тийм ээ таны бидний төгсөн сүнснээ дага бид залбирах хүсэж байна. Бид оюун бодлоороо биш, бид оюун ухаанаараа биш, бид мэддэг мэдлэгээрээ биш. Харин бид сүнсээр энэ өглөө энэ газар бид залбирах хүсэж байна. Унгар энэ газар миний сүнс залбирахыг хүсэж байна. Энэ газар үнэхээр Бурханаас надад өгсөн сүнсний дагуу би энэ газар залбирахыг хүсэж байна. Тийм ээ ариун сүнсээ яг одоо бидний дээр бидний залбирч байгаа таны сүнс бидний өдөртөөс таны хүч чадал таны нэг үс бидний дүүргээч. Халлелуя! Таны сүнс бидний дүүргээч. Та бидний зоригийг өгөөч. Бидний залбирах хэрэг хүчийг өгөөч. Та бидний шийдвэрүүдийг таарах одоо харуулаа. Бидний гүндөнд байгаа нөхцөл байдал бидний гүндөнд байгаа зүйлсүүд бид зогсоогоо та бидэнд одоо яг одоо туслаж аваа. Халлелуя! Тийм үед бид Бурханд хандан залбирдаг юм аа. Бид Бурханд хандан дуудаага бид өргөж юм аа. Halleluya! O kelime karara sağma karara! Halleluya! O kelime karara sağma sağma karara! Halleluya! Kelime karara sağma karara! O halleluya! O kelime karara sağma sağma karara! Halleluya! Dinle dinle andırtır gitsin! Kurdu yürüldü açtı diğer adı bir doğru çına var! Halleluya! Kelime karara sağma sağma karara! Halleluya! Kelime karara sağma sağma karara! Халлелуя. Та бол үнэхээр сайн аав. Та бол үнэхээр юу бос юм хүчтэй нэг юм аа.
Та үргэлж үргэлж байгч нэг. Та үргэлж миний төлөө зогсдог нэг. Та надад юу хэрэгтэй байгааг та надад миний төлөө хитэж үүрсгүйгээр зогсдог нэг юм бол ава та юм аа. Тийм ч учраас үнэхээр та надтай хамт байхад намайг эсэргүүцэх юу ч үгүй юм аа. Би дарууг наа би таны нэрийг юм гадаа сонгож байна. Халлелуя. Баярлалаа. Үнэхээр алтан тань байх болтугай. Бидний өмнө зогсох таны нэгүслэ бидний газар тунх хэлж байна. Тэмцс би дараагнаар таны өмнө бид зогсож байна. Энэ өдөр ч гэсэн бидний амьдрал дээр болж байгаа бүх зүйлсүүдийг бид нураа хэмжиж байна. Ялангуяа хүний гэж үжил бодлоод бид нураамаар байна. Бид өнөөдөр хүний гэсэн янз бүрийн яз зайлшгүй бид нураамаар байна. Харин газар таны ажлыг бид тунх хэлж байна. Бурхны сүнсний бүх ажлыг бидний газар ер үсэн ажлыг бид тунх хэлж байна. Амен. Халлелуя. Баярлалаа эзэн. Тэгээ шинэ ойлголтын дотор, шинэ мэдлэг дотор, шинэ мэрэгүүн ухаан дотор, шинэ таны нэг үсэл дотор, таны нэг үсэл өршөөл бидний амьдрал дээр дүүрэн байх болохоор сэтгэл гадаа сонгож байгаа юм байна. Баярлалаа Есүс. Ариус ус үнхээр танд баярлалаа. Тэгээ бүх зүйлээ бид үнхээр таалагч байна. Тэгээ бидний хүчлээр удирдаараа бас бидний цаагаараа бидний сургаараа бидний бас тайвшруулаараа бид нүргээ бас амар таймныг өгөө. Бид бас баяр хөөргийг өгөө. Бид бас их чөлөө бүх бол. Бидэнд үнэхээр үргэлж таны мэдлэг дүүрэн байх болтугай. Есүс нэрээр. Амен. Халлелуя. Амен. Тэмцээс үнэхээр би бүхний өмнө үргэлж бэлэн байгаарэ. Амен. Тэр үргэлж юус юм бат үсэхэд би бэлдэх чаддаг нэгэн байгаарэ. Амен. Алалуя. Амен. Юу нүс юм түр байна. Баярлаа. Эхлээд болсон.